Өдөртөө амралтынхаа өдрийг аядахтай сайхан өнгөрүүлж байна уу? Амралтын өдөр бүр тантай сонирхолтой зочныг уулзуулж таны мэдхүй мэдээллийг хүргэдэг Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Бид энэ удаагийн дугаартаа үл хөдлөх хөрөнгийн салбарт шинэ стандартыг нэвтрүүлэн амжилттай ажиллаж байгаа бизнес эрхлэгч тэр дундаа нэгэн бүсгүйг нэвтрүүлэхтэй урьсан юм. Энэ бол алтан гэрлийн урангоо залуу эмэгтэй хүн амжилттай бизнес хийж байгаагийн тод жишээ тэр юм аа. Ингээд түүнтэй уулзцгаая. За сайн байна уу? За шууд араад ирлээ. Ажил сайн уу? Нэвтрүүлэгтээ урьж ярилцахаар тавлсан. Ингээд хоёлаа ярилцгаа. За юун төрөнд энэ өдрийн мэнд хүргэе. Ажил сайн уу? За баярлалаа нэвтрүүлэгтээ урьж агаад сайн байна. Зочны ажил сайн уу? Сайн байна. Бизнесмени хувьд бол цаг барина гэдэг бол маш чухал байдаг баг тийм ээ. Ерөнхийдөө цаг хэр сайн барьдаг вэ? Баярлалаа яг хөө бид нар ч ерөөсөө яг үйл хөдлөх хөрөнгөний борлуулалтын дээр ажилладаг хүмүүс ч ерөөсөө 15-20 минут 1 минутыг бол өстой маш үнэтэй урт хугацаа гэсэн. Тэгээ дээрээс нь ч бас миний яг дуртай ресторанд өнөөдөр дооцсон байна. Өнөөдрийн урангоог бий болгосон хүчин зүйлс юу юм бэ гэдгийг саяла эхлэе. Энд маш олон хүчин зүйл байгаа. Хийж байгаа ажил, хобби, гэр бүл ингээд бүх зүйл байгаа гэж бодож. За мэдээж ээж аваагаа хэлэхгүй болохгүй бах тэ яг бүрдүүлсний ханаад. Ээж аваа маань надад өгсөн боловсрал хүмүүжил за ээж аваа хоёрын маань надад зориулсан бүхэн өнөөдөр яг намайг бол бий болгосон. Хийж байгаа ажлууд маань нөлөөлөөд тий салбартаа бахан ч гэсэн нөлөөлөөд дээрэс нь бас одоо юу гэдэг гарааны бизнес хийж байгаа хүмүүсийн бас үлгэр дуурайл болсон нэг компани яхаарахгүй юу properties компани тэр зэрэг энэ дээр яг амжилтанд нөлөөлөх юм гэх юм бол маш тууштай байсан. Одоо маш олон асуудлууд гарч ирж штэ тий энэ чинь уналт байна. Одоо сэтгэл зүрх эмгэлсэн холигдолтууд байна тий. Энийг одоо давж гарсан тэрнтэй тууштай байсан маань байх. Бас нөгөө талаар гэх юм бол яг 2013 онд аавыгаа алдсан. Маш хүн цохилт байсан. Яг тэр зам гадаадаас дөнгөж их орондоо хуржээл яг л хийж бүтээ аавда туслая гэдэг үе тэр аавыгаа алдсан. Тэгээд гэхдээ бас одоо юу гэдэг аавыгаа бурхан яг болсон тэр өдрөөс эхлээд хүн илүү чанарлаг, илүү сайн хүн болохын төлөө бас илүү одоо аавынхаа үргэлжлэл шүү дээ би одоо ээж аавынхаа жоохон ч гэсэн төлөвлөсөн үйл одоо хөрөнгүүдийг би яаж илүү цааш нь илүү авч явах уу, яаж би хэний ч дор орохгүй сайн байх уу гэдэг яг тэр моментээс эхлээд би бас илүү өөр хүн болсон юм болоо гэж өөрийгөө боддог. Ялангуяа одоо ингээ манай шиг стартапаас эхлээд явж байгаа бизнесүүд бол юучгүй хоосон байх тий өөр ширэнд орж үзэх. Юмгүй байх үед л хүний толгой аягүй сайн ажилтдаг юм байлээ л тий. Мөнгөгүй үед хүний толгой аягүй сайн ажилтдаг гэдэг шиг. Тэгэхээр нэг зовлон ч юм уу тийм асуудлуудыг асуудал гэж харахаасаа илүү энэ дээрээс би илүү яаж сайжрах уу гэдэг тал руугаа харах юм бол илүү өөр харагддаг. Тэгэхээр намайг одоо яг 4-5 жилийн өмнө Монголд ирээд яг аавгаа бурхан болсны дараа байсан үеэс эхлээд харах юм бол би маш зоригтой, дайчин, зовлон гэж харахаа болсон. Дээрээс нь ер нь тийм нэг бүтэхгүй юм гэсэн тийм ойлголт ер нь бараг байхаа байсан да. Тэр л өнөөдрийн одоо миний онцлог юм болов. Америк нэгдсэн улсад боловсрал эзэмшээд их орондоо ирэх бас тодорхой хэд хэдэн шалтгаанууд байсан гэдээ ярьж байсан тийм ээ. Тэгэхээр нөгөөтэйгүр яг би их орондоо очиод энэ салбарыг хөгжүүлнэ гэдэг зорилтыг тэгээд ирсэн. Тэр нөө гадаадд байх хугацаанд хүнд үүсдэг нэг тийм гоё сонир мэдрэмж байдаг байхгүй. Тэрний үе ихээр зэрэг Монголд очихороо л гэсэн бодолтой. За би Монголд очихороо ингэндээ, за Монголд очихороо тэгэндээ гэсэн. Тэгээ айгүй удаан хугацаанд Монголд очихороо тийм хийж бүтээн гэл юугаач мэдгүй мөртлөө ямар нэг юм хийн гэсэн тэр бодлоод маань ингээ байгаад байдаг. Тэгээд яг ингээд хуржээд өөрөө би нийгмийн судлалаар төгссөн тий хуржээд ингээ харахаар манай монгол хүмүүс маань айгүй их тийм одоо нэгээ даган дуурайх тий нэгнээс үлгэр жишээ авч хөгжих юм хандлагатай тийм нийгэм. Тэгэхээр зэрэг бид нар ингээд нийгэмдээ сайн явж байгаа хүмүүсийг сайхан явж байгаа хүмүүсийг хараад тэдний шиг хүн болох юмсан гэдэг тэр мөрөөдөл үүсчиж тэрнтэй зэрэгцсэн одоо хувь хүний хөгжлөд явж идэг те жишээлбэл чи англи хэл сураад чи бие гоё явж яваач чи бизнес хийж ихээс илүү чи өөрөө англи хэл сурсан бизнес хийдэг өөрөөрөө аваа явдаг бол хүмүүс чамайг даган дуурайх магадлал айгүй өндөр болдог. Тэгэхээр зэрэг ямар ч хэлсэн нийгэмдээ нэг тийм рол модель болох юмсан гэсэн дотор бодол байснаас яг үйл хөдлөх хөрөнгөний салбарт өөрийгөө бас харж ирсэнгүй л те. Гэхдээ их зоригтой эхэлсэн стартап яг бизнесээ болвол ягаад тэгэхээр хинч ингээд яг хүүхдүүд гадны орнд суралцаад боловсрол эзэмшдэг ирээд бол ихэвчлэн нэг байгууллагад орж ажиллаад ажлынхаа гарааг эхлээд за тэндээсээ ингээд амьдралаа босгодог ч юм уу. Гэтэл урангоо яагаад компани байгуулъя гэж шийдсэн. Яагаад дан ялангуяа компани байгууллагатай үйл хөдлөх хөрөнгө юм бэ?
Тэгэхээр зэрэг яг компани байгуулах гэсэн энэ санаа бол дахиад бахан бүтлгүүтлээс эхэлсэн л дээ. Олон газар apply хийсэн тий. Ажилд орё гэдээ очихоор зэрэг яг намайг нэг таньчихгүй. Хүн чинь ингээд нэг дотор нэг юм яг нэг тийм чин зүрхний нэг дуудлага байдаг шүү дээ тий. Одоо би яг энийг чадна гэдэг. Тэгэхээр хүний нөөцийн миний ажлын ярилцлаганд орсон хүний нөөцийн компани одоо ажилтнууд магадгүй миний тэрийг олж хараагүй надад шал өөр ажил санал тавьж ийсэн. Миний яг потенциалыг харж чадахгүй байсан. Тэгэл тэндээс л ерөөсөө би ер нь яагаад яг хүнийг тэгж сайн ойлгодог хүнтэй ингээд ядаж 1 цаг 30 минут ярилцдаг тийм хүний нөөцийн ажилтан болж болохгүй юм бэ? Яагаад би гадаад байгаа монголчуудыг Монголд ирэхэд нь ажилд оруулж болохгүй юм бэ гэдэг санаанаас анх бизнес маань эхэлж исэн бол энэ маань өргөжөж явсаар хагаад өнөөдөр хүний нөөцийн компани бас давхар ажиллаж байна тий. Яагаад гэвэл гадаад байгаа монголчуудыг гадаад гадныхныг Монгол ажилд оруулахаар тэрнтэй давхцаад үйл хөдлөхөр одоо орон сууцыг олж шаардлага гардаг. Эндээс л бизнесийн санаанууд маань эхэлсэн л дээ. Гэхдээ манай аавын маань хэлжсэн нэг үг байдیں۔ Би нөгөө дуучин болох хэрэгтэй хөхтэйсэн байхгүй. Тэгээд чи сайн бизнесмен юу хтал чи сайн бизнесмен болно л гэж хэлжсэн. Тэгээд магадгүй тухайн үед би ингээл урлагийн карьер хөөн дуучин болно гэж хэлсэн маань одоо яг бизнесийн салбар дээр ингээд өөрчлөгдсөн явж байгаа. Гэхдээ хүнд авьяас чадвар гэдэг бол дотор байдаг. Бизнесийн туршлага, бизнесийн одоо салбар руу орно гэдэг нь болохоор зэрэг шинэлэг юм ч гэсэн авьяас чадвар маань дотор байж л байгаа. Би хизээш дуулж чадна тий. Тийм болохоор зэрэг бизнесийн салбар руу одоо жоохон тийм дайчаа гарсан. Яг би бизнесменийн хүүхэд гэж одоо нэмэлт хүч гэдэг хараа тийм ээ. Тэгээ одоо өөрөө ч одоо төлөвлөгөө бас ажиллаад явж байна. Уул нь хэрвээ би одоо тухайн үедээ магадгүй маань бурхан болоогүй ч юм уу эсвэл би яг л нөгөө нэг оюутан байхаа бардам оронгоо явж исэн бол энэ боломжуудыг харахгүй байсан баг. Тэгэхээр зэрэг асуудлууд маань өөрөө надад бизнесийн боломжуудыг илүү өгсөн болов. Тийм учраас энэ бизнес руу эргэл боцолтгүйгээр шууд арсан. Гэтэ би эндээ ерөөсөө харамсдаг. Ягаад тэгэхээр зэрэг хэрвээ би өнөөдөр нэг компанид ажиллаж исэн бол яг нэг 4-5 жил ажилласан тий нэг дондож хэмжээний захирлын ч юм уу хэмжээнд юм уу эсвэл нэг за яах вэ нэг окей нэг ажил хийж явах байсан баг. Гэтэл өнөөдөр манай үйл хөдлөх хөрөнгийн салбарын тий одоо тэр чигээрээ үйл хөдлөх хөрөнгийн салбарыг манай компаниар хардаг ч юм уу эсвэл тэрэнд нь илүү нөлөөтэй байдаг ч юм уу одоо Урангоо гэдэг хүний харахаар үйл хөдлөх хөрөнгийн салбар харагддаг болсон ч юм бүр тэр хэмжээнд болтлоо сүүлийн 5 жил ажилласан болохоор энүүгээрээ би маш их бахархдаг өөрөө. Яг UA Properties-ийн үндсэн чиглэл нь үйл ажиллагааных нь үндсэн чиглэл нь юу вэ? UA Properties компани хийх хүмүүс зөвхөн үйл хөдлөх хөрөнгө зуучладаг гэж хардаг бол бид нэр 3 төвшөнд ажиллаж байна. Эхлээд бид нэр үйл хөдлөх хөрөнгийн зурчлалыг хийн. Хоёрдугаарт нь бид нэр үйл хөдлөх хөрөнгийн хөрөнгө оруулалт буюу одоо жишээлбэл бид нар зах зээл дээр ингээд бас хөөрхөн туршлагатай болчлоо сүүлийн 5 жил төрөл бүрийн барилга дээр төрөл бүрийн объектууд дээр төрөл бүрийн үнийн төрөл бүрийн төвшин дээр ажиллаад үзэнгүүтлээ. За энэ баригдсан барилгууд ийм одоо ирээдүйд өөр ашиг авах юм байна гэсэн үйл хөдлөх хөрөнгө оруулалт болсон. За мөн үйл хөдлөх хөрөнгө одоо маш яралтай борлуулъя гэж байгаа хүмүүсийн хөрөнгийг маш хурдан хугацаанд худалдаа авалт хийн. Жишээлбэл одоо та өөрөө өнөөдөр байраа зарах хэрэгтэй боллоо тийм аа банкнд хураагдах ч юм уу эсвэл юу гэдэг өндөр хүүтэй зээлийн процент ч юм уу байгаа тохиол бид нар яг өдөрт нь одоо зээл суллаад тухайн байрыг худалдаж авах үйлчлэгээ үзүүлж байгаа баг цорын ганц компани манайх баг. Тийм бах би бас анхудаа сонсож байна. Тий. Энэ бол баг 50% та бидний хийдэг ажил. За гурав дахь нь болохоор бид нар интерьер дизайн. Яагаад тийш орсон бэ гэхээр зэрэг би нөгөө дандаа гоё үнэтэй тансаг гой гой үйл хөдлөх хөрөнгүүд борлуулах гэсэн бас манай компаниг ханддаг л да. Тэгээ бид нэр ч гэсэн бас яг тэр зах зээл дээр нэлээд гайгүй тоглогчдын нэг баг. Тэгээд ерөнхийдөө эмэгтэй хүн болохоор ч юм айлд орох болохоор тийм анзаардаг л да. Энэ ямар гоё тогтчлцсан, энэ гэрлийг ханаас авсан болж гэдэг юм уу. Энэ аюу гоё шийдэл байна ч гэдэг юм уу. Ингээд хараад ер нь би Монголын хамгийн олон гоё айлаар орж үзсэн хүн баха. Нөгөө ажлынхаа онцлогоос шалтгаалаад би маш олон гоё гоё айлуудаар орж үзсэн. Тэгээд нөгөө хүмүүст уулна хэлдэг байсан байхгүй. Танах энэ байрыг авах юм бол ингэж өөрчилж болно гэл. Эхлээл ингээл зүгээр л амаараа хэлээд идэг байснаа. Сүүлдээ хүмүүс аягүй асуудаг. Чи тэрийг мэдгүй, тэрийг ханаас авах уу гэл. Тэнгүүл за ер нь би интерьерийн зураг хийдэг болъё. Тэгээ манай компаниар үйлчлэгээ авч байгаа хүмүүст хямдралтай үнээр зургийг зорж өгөөд эмэгтэй хүн ч угаасаа тийм ер нь хүн сайхан орчинд амьдрах хэрэгтэй шүү дээ. Тэгээ нэгэн л байр авч байгаа болоо сайхан тогтчлоод орох хэрэгтэй. Хямдхан зардлаарч байрыг гоё болгож олж гин. Энэ дотор очил их амьдралын аз жаргал өрнөжтэй өдөр болгон чи юу харах уу тэ ямар интерьертэй байранд амьдралыг чи ямар хэмнэлд юу зохицох уу гэдгийг мэддэг нэг тийм торгон мэдрэмж эмхтэй хүн болгонд байдаг. Миний тэр мэдрэмж бас жоохон өндөр юм шиг байгаа. Тэгээд айлууд тийм интерьерийн зөвлөгөө өгдгийгөө үйлчлэгээ болгоцсон байгаа.
Тасаа бас өөрөө хэлээ. Ерөнхийдөө хүн бүрт нэг тийм нэг даган дуурайдаг. Үлгэр жишээ авдаг ийм хүн байдгаа гэдэг хэлсэн шүү дээ. Тэгэхээр магадгүй Урангоо гэдэг хүний хувьд бас яг ингэж хэлдэг байсан хүн байсан болов. Би ээжээсээ маш их үлгэр жишээ авдаг. Дээрээс нь би яг гадаадын улс орн тэрс Америкт байж байгаа одоо $1,000,000 листинг хийдэг тэр том борлуулагч нарыг дагдаг. Энтерпренер хүмүүсийг дагах дуртай. Монголоос гэх юм бол ер нь бол хүмүүс тэгж боддог байхгүй ингээл одоо MCS-ийн захирал ч юм уу, 5 мөгдийн захирал ч юм уу ингээл бүгд офисынхаа хойно ингээл цэмцгээ сууж идэг байх гэж боддог. Яг үндэ тэд нар хамгийн сайн борлуулагч нар байдаг. Өөртөө байгаа уур чадвараа, өөрийнхөө толгойн дургасан санаагаа, хийж байгаа бизнесээ, ажиллаж байгаа хүмүүсийн уур чадварыг хаасайг үл тэд нар ерөөсөө дандаа л борлуулалт хийж идэг хүмүүс байдаг байхгүй. Тэгээд яг тийм нэг нууцлагдмал сайн борлуулагч хүмүүсийг Монголоос хайж олох дуртай. Тэгээд бас миний эргэн тойронд маш мундаг энтерпренер хүмүүсүүд байдаг. Тэгээд тэднээс бас их үлгэр дуурайл авч хаяа нэг одоо хэцүү үедээ ч юм уу тэдний үгийг сонсож ингэж явдаг. Гэхдээ хүмүүний бас амьдарч байгаа орчин бас нөлөөлт юм болов магадгүй харж үзсэн юм. Яг тэрэн шигэ болгохын тулд энийг би яагаад хэлж байгаа юм бэ гэхээр өндөр хөгжсөн Америкт ажиллаж амьдарч байхдаа одоо сурч байхдаа тэнд бол орон сууц, үйл хөдлөх хөрөнгөний зах зээл, ер нь юмд санаа зовхгүй байх ч гэдэг юм уу тий альва нэгэн асуудал цаг зарахгүйгээр маш хурдан шуурхай юм үйлчилгээнүүдийг авах ч гэдэг юм уу. Энэ бүх зүйлийг Монголдо бий болгох гэсэн бас нэг чин хүсэл байсан болов. Маш олон нөлөөлөл байсан л та. Нэгдүгээрт юу байсан бэ гэхээр зэрэг яг Монголдо хурж ирээд одоо үйл хөдлөх хөрөнгө худалдаж авах гэхээр зэрэг Монгол хүнд Монголд байгаа байрыг зарахын тулд гадны хүмүүс их ажиллаж ирсэн. Одоо яг 5 жилийн өмнө шүү дээ. Ягаад энэ ажлыг гадны хүмүүс игээд Монгол хүмүүс барыг илүү их юм шүү гэсэн нэгдүгээр тийм бодол байсан. Хоёрдугаар яг тухайн үед эдийн засгийн бас бөөм болж байсан тий. Эдийн засаг маань 25% өсөлттэй, уулзрахын салбар маань хөгжилтэй, гадаадынхан манай Монгол маш их ирж илаа. Барилгажил 8% зээл, ипотекийн зээлүүд батлагдж илаа. Үүнтэй зэрэгцээд барилгын салбар хөгжөөд эхлэхээр тэрнийг дагсан үйлчлэгээр хөгжих ёстой шүү дээ тий. Самхаа. Тэгээд яг энэ хөгжлийн үед бас эхэлсэн. Гуравдугаарт нь жишээлбэл би гадаадаас хүмүүс ажилд орох гээд Монголд ирдэг. Тэр хүмүүсийг байранд оруулах гэхээр надад туслах хүмүүс маш бага байсан. Зүгээр л нөгөө нэг хаалга тогшиж танах байраа зарах уу түрээсдгүү гэдэг яг тэр л үе байлаа шүү дээ. Гэтэл одоо 5 жилийн дотор энэ одоо үйлчлэгээ маань яаж хөгжсөн бэ? Тэгэхээр яг энэ шалтгаануудаас болоод энэ үйл хөдлөх хөрөнгөний салбар руу илүү төлхөө орё ажиллая гэж бодсон. Мэдээж гадаад үзэн харсан өндөр гоё сайхан нар байлгүй яг хөө. Гэхдээ тэр чинь хууль дүрм зохицуулалт, за тэр одоо хүмүүсийн үйлчлэгээ авдаг болсон соёл нь дээрээс нь барилгын чанар, хөрөнгө оруулалтын түвшинд гэдээ маш олон түвшинд ярьдаг л да. Гэхдээ манай Монгол тун удахгүй яг тэр түвшинд очино. Тэрний бас нэг түүчээр болж ажиллаж байгаадаа энэ тэр одоо түүчээр болж ажиллах боломжийн үед амьдарч байгаараа бас айгүй баярлалаа шүү дээ. Өөрөө бол өнөөдөр хэрэгцээ би ингээд амжилттай явж байгаа гэж бол өнөөдөр миний энэ тууштай байсан шалтгаан гэдэг гэж байгаа шүү дээ. Яг энд ингэж үнэхээр тууштай байх тэр хүсэл эрмэлзлийг нь яг юу төрүүлд юм бэ? Магадгүй хүн орон сууцаа худалдаа алчаад баярлалаа гэж хэлж байгаа тэр илэрхийлж юм уу? Эсвэл бол бүр яг ингээд нэг объектыг авчаад тэрийг цогцоор нь өөрөө одоо интерьер дизайныг хийгээд бүр яг тийм цогц болгочоод бас нэг өөр хүн худалдаа авч идэв. Яг юунаас нь илүү кайфыг авч иж энд ингэж тууштайгаар дурлаж байгаа юм бэ? Нөгөө амжилттай борлуулалт гэдэг нь ингээд зүгээр зарагдаал болчлоо гэсэн тийм үг биш л дээ. Бид нар ингээд яг үнэндээ бүтээгдэхүүн маань үйл хөдлөх хөрөнгө боловч бидний яг гол амжилтын маань их үсрүү дандаа тооцоолол явж байдаг. Тэрний хойдолд явж байгаа үн цэнтэй тооцоололоод байгаа шүү дээ. Тэрэн дээр бид нар би өөрөө нэг тийм мөнгө хэмнэх дуртай нэг тийм эмэгтэй хүн юм шиг байна. Ер нь нэг эмэгтэй хүмүүс чинь тийм байдаг шүү дээ. Энд тэнд явж байгаа л нэг эцэгтэй гоё юм олчдаг. Одоо ээж нар бас нэг тийм байдаг шүү дээ. Яг тэрийг үйл хөдлөх хөрөнгөний салбарт шингээхийг хүссэн л дээ. Тийм болохоор зэрэг миний одоо чаддаг юм бол би амар гоё мөнтэй байрыг ганц нэг гарч ирж байгаа гоё дийлүүдийг ингээд яг тухайн айл авч юм уу те яг энэ үед бүр амар юм гоё кафе мэдрэмж төрдөг. Үйл хөдлөх хөрөнгөний салбар Монголд ер нь ямар төвшөнд байна гэж хардаг. Анх бас бизнесээ эхлэх гэж байхдаа энэ салбарыг хэр судалж байв? Өнөөдөр бас ямар төвшөнд хүрсэн байв? За сүүлийн 5 жилийн дотор бол эрс өөрчлөгдсөн. Ерөөсөө Улаанбаатар хотод баригдаж байгаа нийт үйл хөдлөх хөрөнгөний ер нь 5%-ийг л зуучлалын компанийн борлуулалт юм байна. Энийг одоо бүртгэлийн газраас авд юм байна л да. Тэгээ энэ мэдээлэл маань 15 болж буюу 3 дахин өссөн байгаа.
Тэгэхээр бас хэрэглэгчийн маань соёл энэ дээр нэлээдгүй нэмэгдсэн байна. Хоёрдугаар гэх юм бол энэ одоо нөгөө зүгээр л нэг юм хүмүүс бол ингээл нэг зар тавиал тэгэл тэр нь зарагддаг гэдэг. Тэр бол азийн борлуулалтууд байхгүй юу? Хинч тэрийг хийж нэ одоо манай имиж бараг хийж чинь. Хинч ямар нэгэн үйл хөдлөлгөөний зарыг олон нийтэд байршуулад зардаг. Гэтэл энэ чинь хойно зөндөө олон юм байгаа шүү дээ. Тухайн барилгын чинь хөрөнгө оруулалтууд байна. Тухайн зарагддаг байр нар гэж байна. Эсвэл бүр хит өндөр үнэлгээтэй байр гэж байна. Хэд хямдхан үнэлгээтэй байр. Энэ үйлчлэгээ угаасаа заавалжгүй байхгүй болохгүй. Хүмүүс болохоор зэрэг нөгөө нэг дээр үе нэг нинжа ч юм уу эсвэл ингээл нэг зоочлагч гэсэн ойлголтууд байгаад байдаг. Гэтэл яг үүндээ бид нар тэр хүмүүс туслах гэж байгаа хүмүүс шүү дээ. Тэгээ дээрээс нь мэдээж хүний мөнгийг хэмнэн гэдэг бол тухайн хүндээ аюу тав юм байдаг болохоор зэрэг дараа нь ирж байгаа талархлын зүгээр баярлалаа гэчээд хүмүүс явдаг л дээ. Маш удаан хугацаанд цаг хамтарч ажиллах ч юм уу эсвэл маш гоё бэлгэнэр над руу явуулдаг. Үнэхээр ингээд борлуулъя гэд дутсан байсан үйл хөдлөлгөөнд борлуулж өгөх юм уу эсвэл шинэ гэр орныг нь авч өгөх үед бол тэгэл байрны найр майранд өргөдөж дуулж муулахаас ахвалаа. Ер нь л тийм нэг гэр бүлийн аз жаргалтай тийм нэг дуяатай болчт юм да. Ер нь л их гоё штэ хүнийг орон гэртээ болгоно. Тухайн айлын аз жаргалыг нь харна гэдэг өөрөө зүгээр нэг ажил бүтээхээс ч илүү гоё. Энэ олон байрнуудаас ямар сонголт хийх үү? Дээрээс нь нөгөө одоо сонгосон сонголт нь буруу байх уу, зөв байх уу гэдгийг хүн алдчихж илэг мэддэг байхгүй юу? Тэр алтхаас сэргийлж байгаа бас хамгийн том зөвлөгч нь бас бид нар байдаг. Одоо магадгүй зургт үзээ сууж байгаа хүмүүс одоо магадгүй өөрөө ч юм уу яг одоо ингээл 500 сая төгрөгтэй бай гэж бодъё л та байрах гээд тий. Тэгэл үнгүүцэг юм аа хэдэн өдөр уухань хэдэн 10 байруудаар очиж үзсэн. Ингээд яг энэ процессыг хийгээд явахд хэцүү л дээ. Тэгэхээр энд бол яг харахгүй олон улсын стандарт байдаг үйлчлэгээ Монгол бүр заавал байх хэрэгтэй. Цаг үеийн би айгүй гоё таарсан болов уу гэж бодоод байна л да. Яг энэ чиглэлээр ажиллаад энэ салбартаа амжилт гаргаад явхад одоогоос яг 5-6 жилийн өмнө гэх юм бол яг Улаанбаатар хотод бол барилгын салбар хөгжиж эхэлсэн тийм ээ. Ипотекийн зээл гэдэг зүйлийг олгож эхэлсэн ч тийм ээ. Хүмүүс орон сууцнд орох хүсэл эрмэлзэл нь илүүтэйгээр таарсан боллоо. Магадгүй цаг үеэ зөв болсон гэж бас хардаг болов уу гэж бодоод байна. Тийм. Зарим хүмүүс болохоор зэрэг зөв цаг үедээ эхэлсэн бизнесээ амар аз маз гэж эндүрдэг те. Гэтэл яг ажил хийдэг хүмүүсийн хувьд бол зөв цаг үедээ зөв цаг бизнесээ эхлэх нь айгүй чухал шүү дээ. Тэгэхээр зэрэг хэрвээ одоо 2018 онд би үйл хөдлөх хөрөнгөний бизнес хийсэн бол яг одоогийнх шиг бол явахгүй байх байсан. Яа 2013 онд компаниг анх байгуулж байхад яг гадны хүмүүс монголчуудад энэ үйл хөдлөх хөрөнгө зочлолын үйлчлэгийг үзүүлээд бас яг цаг үеийн тэгж таарсан л та. Тэгээд дээрээс нь бас бид нар яг энэ салбарынхаа нэг тийм юу гэдэг нэг тийм төвчийн үеийн бас болж гарч ирж байгаа. Одоо бус нь одоо манай энэ салбарыг биднээр дүгнэдэг, бидний хийж байгаа ажлаар үнэлэгддэг ч юм уу те. Энэ нь хамгийн гоё шүү дээ ер нь. Улс оронд бүтээн байгуулалтын тоо нэмэгдэж, зах зээл дэх нийлүүлэлтийг даган иргэн аж ахуйн нэгж байгууллагууд орон сууц, офисын байр худалдан авах түрээслэхтэй сонголтоо хэрхэн хийх вэ гэдэг асуудалтай тулгардаг. Аливаа улс орны зах зээлийн багагүй хэсгийг үйл хөдлөх хөрөнгийн салбар эзэлж байна. Тэгвэл манай улсад мөн үйл хөдлөх хөрөнгийн салбар хөгжиж, сүүлийн жилүүдэд улам боловсронгуй болсоор байна. Иргэд аж ахуйн нэгж байгууллага үйл хөдлөх хөрөнгө худалдан авах түрээслэхийг хүссэн хэн бүхэнд мэргэжлийн зөвлөгөө өгдөг, зуучлан борлуулдаг хүнийг олон улсад риэлтор хэмээн нэршиж иржээ. Үйл хөдлөх хөрөнгө нь хүний амьдралын баталгаа, хүн амьдарч байгаа газар үйл хөдлөх хөрөнгө оршин тогтнож байдаг. Тиймээс энэ зах зээлийн цаашдын хандлага хүн амын өсөлтийн тодоо шууд хамааралтай гэж үздэг. Хүмүүс үйл хөдлөх хөрөнгийг талах шиг өдөр бүр худалдан авдаггүй. Тиймээс тухайн шийдвэрийг гаргахдаа үйл хөдлөх хөрөнгийн мэргэжлийн багт хандаж, мэргэжлэнээс зөвлөгөө аван сонголтоо хийх нь шилдэг арга болох нь туршлагаар батлагдсан байдаг байна. Үйл хөдлөх хөрөнгө зуучлалыг аливаа зул тууштай ханддаг, олон талаар өөрийгөө хөгжүүлж, суралцаж, дайжилж чаддаг. Эрч хүчтэй, эерэг хандлагатай хүн харилцагч нартай чанартай үйлчлэгийг үзүүлж ажилдаг гэж үздэг байна. Харин энэ ажлыг өнгөц харсан сонирхсон хүмүүр хийж төдийлөн чадахгүй гэж үздэг ажээ. Үйл хөдлөх хөрөнгө зуучлалын салбарт үндэсний олон компаниуд удаан хугацаанд тогтвортой үйл ажиллагаа явуулж, үйл хөдлөх хөрөнгийн судалгаа, үнэлгээ, маркетинг, менежмент, борлуулалтыг мэргэжлийн түвшинд хийдэг болсон гэж үзэх болжээ. Мөн гадаадын хөрөнгө оруулалтаа франчайзинг гэрээгээр орж ирсэн зуучлалын компаниуд ч манай улсад цөөнгүй байна. Үйл хөдлөх хөрөнгийн зах зээл их том зах зээлдээ орж байна. Иймээс үйл хөдлөх хөрөнгийн зах зээлд оролцож байгаа хувь хүн аж ахуйн нэгж болон зуучлалын байгууллагын уялдаа холбоог сайжруулах, мөн зуучлалын байгууллагуудыг чанаржуулахын тулд зохицуулах хууль хэрэгтэй гэж риэлторууд үздэг байна.
хөдлөх хөрөнгийг зуучлах чиглэлээр үйл ажиллагаа явуулна гэхлээр энэ бол мэдээж тогтсон менежменттэй байж ич тодорхой хэмжээний амжилт гаргана тийм ээ. Тэгэхээр бас тогтсон стандарт гэж байдаг болов уу гэж бодож байна. За борлуулах дээр ч юм уу тийм. Үйл хөдлөх хөрөнгө борлуулах гэдэг нь зүгээр нэг зар тавиад яг наатах чинь хэлээд байгаа байхгүй. Одоо жишээ нь яг борлуулна гэдэг ойлголтыг бол тэгжил ойлгох тийм. За нийгэм тараа ийм ойлголт байдаг. Зүгээр үйл хөдлөх хөрөнгийг ингээд зарнаглан зар тавьчаад тэгээд нөгөөх нь азар ингээд зарагдчихад тэгээд ингээд за ингээд одоо урангоо ингээд сошиал фейсбુક олон дагагчтай болохоор байрны зар тавьчаад тэр нь зарагдчихдаг гэсэн ойлголт байдаг. Тэр нь бидний борлуулдаг нэг бүтээгдэхүүн нэгж бүтээгдэхүүн чинь хамгийн багадаа 100-аас тэрбум төгрөгийн үнэлгээтэй. Тэрийг хүн зүгээр фейсбુક үзэл авах уу гэвэл бас үгүй. Өөнд ажгүй биш энийг авчихъя гэлээ. Тэгээд дээрэс нь нөгөө нэг одоо бусад төрлийн бүтээгдэхүүн борлуулалтаас үйл хөдлөх хөрөнгөний борлуулалт чинь шал өөр айгүй өндөр үнийн дүнтэй тэнд гэр бүлийн шийдвэр, ээж аавын шийдвэр, ламын шийдвэр тэр байтугай тэр өөрийн амьтныхын шийдвэр хүртэл нөлөөлдөг штеп. Тэгэхээр зэрэг ер нь бол нэг хүн гаргаад эсвэл намайг хараад авчдаг тийм биш л дээ. Тэгэхээр зэрэг хүмүүс бол зуршлагч нар амархан ажил хийдэг, нэг хідэн зар тавиал, үнгүүцэг эмэн дээр тавиал хийж дийм билээ ч гэдэг бас тийм биш л дээ. Бид нарт бол бидний харагдаж байгаа байдал тийм боловч хойгоороо бид нар маш их системийн, борлуулалт арга техникийн, тухайн үйл хөдлөх хөрөнгөний үнэлгээний, барилгын чанарын, хүнд зөвлөх хэмжээний маш олон ажлуудыг давхар хийж идэг. Ганцхан тэрийг шилжүүлэхэд хүртэл бид нар 12 3 төрлийн процесс хийж идэв шүү дээ. Ер нь бол бид нар борлуулагч гэж нэрлэдэг байгаа, риалтор гэж нэрлэдэг байгаа хүмүүсийн чадварх дээр бас маш их өсөлт гараа харагдаж байгаа болоо гэж бодож байна. Тэгэхээр зэрэг манай Монголд яг энэ статистикийн хорооноос ч юм авахаар үйл хөдлөх хөрөнгөний үнэлгээний талаар тийм боломжтой мэдээллүүд маш ховор байдаг. Миний хамгийн сүүлд сонсноор 2008 оны мэдээлэл дээр л одоо тулгуурлаж манай энэ үйл хөдлөх хөрөнгөний зах зээлийн үнэлгээнээр яваад байгаа байхгүй. Гэтэл байр гэдэг чинь өөрөө таны одоо эрүүл мэндтэй, боловсралтаа тий одоо юу гэдэг таны одоо зориулдаг хамгийн том хөрөнгө оруулалт шүү дээ. Энэ хөрөнгө оруулалтуудыг та өөрөө мэдээд шийдээд аавна гэдэг бол жоохон хэцүү л дээ. Нөгөө түрүү миний хэлсэн шиг хүн алдчихж ойлгодог гэдэг. Яхаггүй та нэг байр аваад тухайн байран дээр нүдэн дээрээ ингээд хэдхэн жилийн дотор 20 30 сая төгрөг 50 60 сая төгрөгөөр нь алдаад эхлэхээр зэрэг би ер нь нэг хүнээс асуудаг байж шийддэг байж гэдэг тийм ойлголт төрдөг байхгүй. Тэгэхээр зэрэг одоо өнөөдөр манай Монгол биднэрт годамжны нэршлэлэг үнэтэй үйл хөдлөх хөрөнгө тансаг зэрэглийн үйл хөдлөлийг тодорхойлох хэсэг нь алга. Бүх юм маш замбраагүй зохион байгуулалт годамжны нэршил байхгүй. Яг энэ замбраагүй олон байрууд хаана юу барьж байгааг нь одоо хүн цэжрийн мэдгээ болцсон шүү дээ нүүр нэг шиг тэр үе бол өнгөрсөн. Тэгэд яг энэ зах зээл дээр яг нөө мэдээлэл донд байнга ойрхон байж байгаа. Үнийг судалж яадаг хаана гарвал хямдхан гарсан байна. Яавал энэ байр үнэтэй байна. Хүмүүс хаашаа сонголтоо яагаад байна. Эдний байр урд нь ингэ баригдсан чи ингэсэн шүү гэдэг мэддэг хүмүүс нэг бид нар л яж байдаг. Яг л бид нар өдөр болгон энэ мэдээлэл донд ажиллаж байдаг. Тэгэхээр зэрэг энэ бол танил хэрэгтэй одоо үйлчлэгээ юм байгаа юм л да. Тэгэхээр зэрэг үйл хөдлөх хөрөнгөний борлуулагч гэдэг улс орон хөгжих тусмаа илүү хөгжих ёстой салбар. Хамгийн чухал хүчин зүйл бол борлуулагчтэй тийм. Тэгэхээр яг борлуулагч гэж хин юм бэ? Борлуулагч гэдэг бол тухайн гүйцэтгэлийг одоо борлуулах хүн гэсэн үг. Тийм тухайн одоо үйл хөдлөх хөрөнгө борлогдыг хүрээд ирэхэд тэрийг яг зах зээл дээр зөв байршуулж чадаад тэрийг борлуулж чадах хүнийг л хэлнэ. Тэрнээс биш зүгээр ингээд юу гэдэг зар тавьдаг ч юм уу эсвэл зүгээр хичээж үзчихээ тэрийг борлуулдаг гэж хэлж болохгүй шүү дээ. Тийм борлуулагч гэдэг юм бол яг л борлуулдаг байх хэрэгтэй. Оронгоо бас сайн борлуулагч энэ болоход өнөөдрийн төвшөнд хүрэхэд бас олон зүйл уналт босолт нөлөөлсөн. Тэгээд юунаас бас урам зориг авдаг юм бэ Оронгоо? Би яг нөгөө борлуулалт хийнэ гэдэг өөрөө аюу хэцүү л дээ. Дээрээс нь би ингээл чиний өдөөс харж сууж байгаа хэдэн зуун сая төгрөгийн борлуулалтын талаар ярьдаг. Энэ болооныг амжилттай хийн. За тэгээд дээрээс нь одоо компаниараа бид нар чинь тэрбум төгрөгийн борлуулалтуудыг хийж байна. Маш хэцүү. Зах зээл дээр өөрөө маш сайн байрших хэрэгтэй. Үн цэнтэй хүн байх хэрэгтэй. Дээрээс нь одоо зах зээлийн талаар мэдээлэл бастаас хамаагүй илүү байх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь бас хүнийг гэсэн сэтгэл байх хэрэгтэй л дээ. Нөгөө бол ингээл юм алганы зарж борлуулж идэг. Эсвэл тэгээл одоо юу гэдэг хүний зарагдахгүй байгаа юм дээр ажиллаж идэг. Тим хүн байж болохгүй. Яг зах зээл дээр байгаа. Энэ л яг зөв гэсэн үйл хөдлөх хөрөнгүүдээ сонгож ажиллаж чадаад тэрийг хүмүүс бас сайн үнээр санал болгож чаддаг. Яг нэг тийм жижигхэн нэг тийм нарийнхан нэг тийм торгон мэдрэмж байдаг шүү дээ. Тэр мэдрэмжээр л одоо борлуулалтад маань илүү сайн байд юм болов. Тэгэхээр энэ бас нэг тийм тодорхой хэмжээний чадвар шаардлагатай шүү дээ. За би болохоор UA Properties компанид ажиллаж байгаа ажилчдыг бол борлуулагчид гэж харж байгаа. Тэгэхээр энд бас нэг тодорхой хэмжээний шаардлага тавигддаг байх гэж бодож байна. Хамгийн төвөнд юу нь болж хардаг байна. За би компанида борлуулагч нарыг шалгаж авахдаа хэд хэдэн юм шаарддаг. Нэгдүгээрт нь би жоохон тийм нэг
сэргэлэн авсгаатай зан чанарыг хардаг. Хоёрдугаарт миний бас нэг дутууг нөхөх чадварыг хардаг. Ягаад гэвэл манай компани жижигхэн бүтцтэй 15 орчим хүнтэй компани байгаа. Гуравдугаарт нь болохоор зэрэг тухайн одоо үйл хөдлөлт хөрөнгийн салбарт удаан ажиллаж чадах хүн үү? Ер нь бол ойрын 3 жилдээ ажиллаж чадна гэсэн итгэлтэй хүнийг л ер нь компанид авдаг. Дээрээс нь бас бид нар өөрснөө худалдаа авалт хийж гин тий. Мэдээж би өөрөө сайн худалдаа авалтууд хийж ийж хүн мэдээж өөрөө буруу байхгүй шүү дээ тий. Өөрөө худалдаа авалтууд хийж тэрийгээ босоод борлуулах нь бол бас илүү үр дүнд хүрдэг. Тэр салбартаа ажиллах гэсэн тууштай сэтгэл бас сайн ээж авийн буйнаар ямар нэгэн тийм шунлын сэтгэл үүсчиж тэр нь маш их баярлалтай. Тэгээд яг үнж тууштай ажиллаж байгаа маань л яг үн цэн манай лөө. Би нэг 3 төрлийн даалгавар өгдөг байхгүй. Нэгдүгээрт нь болохоор зэрэг за зах зээл дээр байгаа нэг 10 тий үйл хөдлөлийн компани мэдээллийг олж ир, нэрийг олж ир. Хоёрдугаар нь болохоор зэрэг тэр компаниудын зурчлалын хөлсийг мэдчихэр. Гуравдугаарт нь болохоор тухайн компанийн захирлуудын ярилцлагыг унш. Дөрөвдүгээрт нь өөрийнхөө хамгийн наад захын эдийн засгийн одоо 3 хүслийг бич гэдэг. Ямар очиртай гэхээр зэрэг нэгдүгээр даалгаврыг хийхээр зэрэг тэр хүн зах зээлээ бүгдийг судлана тий. Хоёрдугаар даалгаврын тодорхой мэдлэгтэй болчихлоо. Хоёрдугаар даалгаврын хийхин тулд нөгөө компанийн вебсайт юм уу, Facebook руу холбогдох юм уу, эсвэл тухайн компани агентууд руу ярина тийм үү. Гуравдугаарт нь болохоор захирлуудын ярилцлагыг уншигдэх нь болохоор зэрэг тухайн борлуулагч шинэ одоо салбарт орж ирж байгаа бол зах зээлийнхаа овоо хараа, алсын харааг мэдэх хэрэгтэй тий. Тэгэхээр бүх захирлууд өөрийнхөө төлөвлөгөөг ярилцлаган дээр ярьдаг байхгүй юу? Тийм болохоор би бүгдийг нь унш гэдэг. Тэгээ дөрөвдүгээрт нь болохоор зэрэг нөгөө эдийн засгийн 3 хүслийг бич гэдэг. Тэгэхээр хүмүүс машин ч юм уу, гар утас ч юм уу, сургалтынхаа төлбөрийг төлөх ч юм уу бичдэг л тий. Тэнгүүт би гараараа за хоёулаа чиний наад 3 хүслийг чинь биелүүлье гэж хамтарч ажиллах саналаа тавьдаг. Тэгээ энэ үрээ одоо юу хэлэх гэж байна гэхээр зэрэг бид нар борлуулагч хүнийг мотивацжуулахад маш их одоо мөнгөний тооцооллын сонирхол тий одоо money mindset байх хэрэгтэй байхгүй. Ягаад тэгэхээр зэрэг тухайн хүн хаана хүрэх гэж байгаа гэдгээ дандаа мөнгөн зорилтоор тавьж иж одоо тэр зорилготой хүрдэг. Тэрийг нь бид нар одоо хүмүүс материалын хэлбэрээр хүсдэг болол бид нар илүү за жишээлбэл чи энэ жил одоо тэг нэг пресс машинтай гар утастай олон юм чи 30 сая төгрөг олох хэрэгтэй юм аа. Тэгэхээр зэрэг хоёулаа 30 сарыгаа 3 удирдалтаа хуваачи, 4 удирдалтаа хуваачи. За тэгэхээр сард хоёулаа энэ төгрөгийн борлуулалт техник гэж ингэж ажилчдаа илүү мотивацжуулж борлуулалтыг хийдэг болохоос биш одоо бидний нөө хойлтны явдаг юм нар яваад байна шүү дээ тийм. Тэрнээс биш бид нар ингэж за энэ байр ингэж зарагдах бах туу. За энэ манай тэрний хэмжин тэгчих бах туу гэж ингэж тийм одоо юу гэдэг юм мөрөөдөл донд бол ажиллахгүй л дээ. Сая яриандаа нөгөө үнцэн гэж дуртаа штэ тийм. Борлуулагчийн үнцэн яг юунда байдг юм бэ? Хүнийг бодох сэтгэл, мэрэгчлэлтэй үнэнч байх, сайн мэрэгших, сайн боловсралтай байх юм болов. Үнцэн бид нар юу борлуулж байгаа вэ гэхээр бид нар үйл хөдлөх хөрөнгө борлуулж байгаа. Тэгээ нэгсэндээ бидний бүтээгдэхүүн чинь өөрөө үйл хөдлөх хөрөнгө байгаа байхгүй. Тэгэхээр тухайн үйл хөдлөх хөрөнгөө маш сайн сонгодог байх нь өөрөө бас үн цэнэлтэй. Тэрнээс би одоо тийм хүн юм хүн гэснээрээ үн цэн тогтохгүй шүү дээ. Хийж байгаа юмдаа сэтгэлтэй. Одоо жишээлбэл нэг сайхан эмээ өвөө хоёр тийм ингээд өөрийнхөө байрныг борлуулъя гэд ирж байхад бид нар тухайн хүнд яг үнэн зөв мэдээллийг өгөөд яг тухайн борлуулалт гэдэг юмыг гүйцэтгэдэг байх хэрэгтэй. Тэрнээс зүгээр одоо тийм борлуулж гин гэсэн нэрийг авангуудлаа борлуулагч гэж өөрийгөө нэрлэж болохгүй шүү дээ. Тэр зэрэг үн цэн хаана байна гэхээр зэрэг таныг үйл хөдлөх хөрөнгө авахт чинь эсвэл таны эмээ чинь эмээ өвөө чинь эсвэл та өөрөө үйл хөдлөх хөрөнгөө зарах чинь яг л үнэн зөв зөвлөгөөг өгдөг. Тэрийг яг гүйцэтгэлийг хийдэг байхыг л хэлж байгаа. Яг борлуулагч хүн мэдрэмжээс ахуулаад ч гэдэм үү те ярих ур чадвараас ахуулаад ч гэдэм тодорхой хэмжээний чадвартай байх хэрэгтэй болов. Үгүй хүмүүс хөвчлэн ингээл нэг ярьдаг хүнийг аягүй сайн борлуулагч гэж боддог байхгүй юу. Ер нь бол хамгийн түрүүнд мэдэх хэрэгтэй юм бол яг хүнийг ойлгодог байх хэрэгтэй хэдэн хүүхдтэй яаж энэ хүн те хөдөлмөрлж ин байраа авсан байна гэдэг тэр үн цэнийг нь ойлгох тусмал тухайн байрыг илүү мэдэрнэ л те. Тий ихэнх хүмүүс бол ингээд уулзаал өнгөртөг бол манай компани ажилтнууд нэг тийм жоохон өөр шүү дээ. Одоо манай хэрэглэгчдэр сонсч ивэл мэдэх байх. Жоохон олон юм ярих гэдэг нөгөө хүнтэйгээ удаан найзалгаал те нөгөө цог машин дотроо авч явдаг ч юм уу. Нөгөө хүнийхээ амьдралын хэрэгцээг нь л аягүй их мэдрэх гээд байдаг. За нэгдүгээр тэр мэдрэмжийн асуудал. Хоёрдугаарт жоохон шуналгүй сэтгэл байх хэрэгтэй. Ягаад гэвэл үйл хөдлөх хөрөнгө нийт үнийн дүнгээрээ зурчлалын хүнсийг болохоор аягүй өндөр сонсогддог байхгүй юу. Тэгэхээр зэрэг хүмүүс аягүй шуналдаг. Тийм болохоор зэрэг одоо нөгөө нэг жоохон муу сэтгэлтэй хүн байх юм бол тий би энийг хийчи би энийг ингэж ингээл жоохон тийм хувийн бодлоо төрдөг. За гуравдугаарт нь бол бидний хамгийн их хардаг юм бол яг одоо нөгөө үйл хөдлөх хөрөнгөө яг борлуулах чадвар. Яг тэр борлогдох уу тий. Одоо манай Монголд сүүлийн үед маш их реалторууд үйл хөдлөх хөрөнгөний борлуулагчд бий болсон. Яг борлуулад байд юм уу, борлуулдаг юм уу?
Эсвэл нэг ганц нэг үйл хөдлөх хөрөнгө болвол тэгэл аз одно гээл гарна шүү дээ. Хинч гарна одоо чи ч бодлуулж болно. Тэрийг цаашдаа ингээ бүр ингээ амьдралын чинь зорилго, чадвар, сар болгоны тогтмол орлого олохын тулд тухайн хүний чинь чадваржуулах хэрэгтэй тий. Чадваржуулахын тулд тэр хүнд бас нэг жоохон нэг өвөгдөл байх хэрэгтэй тий. Нэг юмны эвийг олцдог нэг тийм өвөгдөл. Тэр энэ гурван чадрыг нэлээд хардаг. Тэгэхээр яг л өөр ингэж бодохгүй л болвол тэр үйл хөдлөлийг мэдэрдэггүй байхгүй юу? Яг тэгж мэдэрч борлуулалтанд гаргаж ирчээ тэрийг авах гэж байгаа хүнд ч гэсэн тэр үн цэнийг мэдрүүлэх нь өөрөө айгүй чухал. Тэрнээс автомат системээр ч юм уу үйл хөдлөл хөрөнгө борлуулна гэж бол байхгүй л дээ. Тэгэхээр яг энэ донд нэг борлуулагч хүн бол заавал байх ёстой. Одоо дэлгүүрт хүртэл хүн юм худалдаж авах гэж орчоод худалдагчаас нь асууж агаад авдаг шүү дээ. Тэгэхгүй бол ингээл гутал уцалганы шууд авдаггүй. Энтэй адилхан хамгийн үнэтэй шийдвэр гаргадаг энэ үйл хөдлөх хөрөнгө дээр чинь л байгаа одоо зөвлөгчнөр л бид нар юм л та. Нийгэмд бол маш олон сөрөг ойлголтууд байдаг. Үн нэмж зардаг хэлэх нь, үн унаад хэлэх нь, одоо баялаг бүтээдгүүлэх нь. Гэтэ энэ маш олон хүний мөнгийг хэмнэж байгаа данс тооцоотой холбогдож байгаа бол нэг чухал ажил байгаа юм л та. Тэсэн богино настай гэдгсэн шүү дээ. Яагаад 3 жил ажилладаг юм бэ? Би одоо энийг яг Монгол улс ба нүүрээ тийм айгүй өрмөц улс шүү дээ тий. Одоо Орос школтой, Германы гаралтай, хуультай, Америк санхүүгийн системтэй, дөрвөн уйлралтай хүмүүс маань юм жоохон докторгуудад талтай байдаг байхгүй. Энэ ганцхан миний ч одоо гаргасан дүгнэлт биш. Ер нь одоо нийтдээ би нэг 50 орчим үйл хөдлөх хөрөнгөний борлуулагч бэлтгэсэн байдیں۔ Яг эднэрийнхээ дундаж наслалтан дээр ингээд наслал гэдэг нь нэг ажлаа тогтоох наслал тий. Наслчин тооцоод үзэхээр ер нь 3 жил орчим байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг ер нь бол эхний 1 жилдээ хүн зүгээр л яг тэр байртайгаа зурлцаар байгаа л тард юм билээ. 2 дахь жил дээр нь яг зартайгаа зурлана. Зар гэж нэг юм байдаг үнэдэг ойлгодог. 3 дахь жилдээ болохоор компанитайгаа зурлана. Манай компани чинь ийм хийдэг гэдгээ яг мэдэрч эхэлдэг. 4 дахь жилээс л яг тэр хүн үйл хөдлөх хөрөнгө гэдэг ийм очиртай байд юм байна гэдээ яг борлуулалтаа хийж эхэлдэг. Тэгэхээр зэрэг нэг насжилт нь яг нэг ингэж яваад ах шиг байд юм л та. Циклтэй болсон тий. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө хүмүүст бол зөвлөхөд үйл хөдлөх хөрөнгө борлуулъя гэж бодож байгаа юм бол туршлагатай 3-аас дээш жил ажилласан хүмүүст хандах юм бол илүү юу гэдгийг мэддэг болсон хүмүүс байдгаа л гэж би хувьдаа боддог шүү дээ. Дэлхийд орон сууцны зах зээл сэргэж байгааг Global Property Guides компани 27 оронд явуулсан судалгааны үндсэн дээр гаргасан байна. 19 оронд үйл хөдлөх хөрөнгийн үн ханш нэмэгдсэн бол харин 17 оронд үнийн өсөлт хажуулагджээ. Харин Канадын Ванкувер, Торонто хотууд баян хөрөнгө оруулагчдын орогнох газар гэж нэрлэгдээд байгаа юм. Үйл хөдлөх хөрөнгөний зах зээлд үнийн хөөс бий болохоос өмнө хувийн орон сууц байшинтай байсан дундаж давхаргынхан алтан дээр сууж байгаа хэмээн Forbes сэтгүүл мэдээлжээ. Канадын үйл хөдлөх хөрөнгөний зах зээл гэхэд хятад улсын хөрөнгө оруулагчдын очих дуртай газар болоод цөөнгүй хугацааг өнгөрөөж байгаа. Тэр тусмаа Хуам шивүү суурьшсан Торонто, Ванкувер хотыг тэд илүүтэй сонирхдаг байна. Канадын McDaniel Realty үйл хөдлөх хөрөнгө брокеринг компани хийсэн судалгаагаар 2015 онд 2.1 сая Америк доллароос дээш үнээр зарагдсан байрны 70 орчим хувийг их газрын хятадууд худалдаа авчээ. Тэдний хувьд тансаг зэрэглэлийн амны орон сууцыг илүүд үздэг байна. Энэ мэт хөрөнгө оруулалтын далайц нэмэгдснээс тус хотуудын байрны үн тэнгэр татаад байгаа юм. 2015 оны сүүл гэхэд Ванкувер хотын байрны үн 27%, Торонто хотын 25% өссөн үзүүлэлт гарч байгаа юм. Худалдан авагчид 1.7 сая австрали долларын үн бүхий саравч гэж хэлж болохоор үйл хөдлөх хөрөнгөнд үн хаялцж байна. 2016 онд 800 мянган австрали доллараар худалдаа авч байсан байрыг өнөөдөр бараг 2 сая австрали доллараар худалдаж байна. Цэнхэр усан бомтыг тойрон баригдсан байрны дундаж үн өнөөдөр 1 сая хол таваад байгаа. Худалдан авах чадвартай хүмүүсийн хувьд Сидней нь хамгийн тохиромжтой газраар нэрлэгдээд байгаа юм. Сүүлийн 26 жилийн туршид эдийн засгийн мөрөөдлийг биелүүлж байгаа цэвэр аюулгүй хот төлөвлөлт сайтай, тогтун ур амьсгалтай, дэлхийд алдартай наран шарлагын газрууд олонтой Австрали улсын санхүүгийн гол цэг юм. Харин Азийн хамгийн үнэтэй үйл хөдлөх хөрөнгөний эзэмшигчээр Alibaba Group-ийн үүсгэн байгуулагч Jack Ma тодорсон юм. Тэрээр 2015 онд 1.5 тэрбум Хонконг доллар буюу 193 сая Америк доллараар мэдээлэл технологи харилцаа холбооны Хонконгийн хөрөнгөний мэржин гүйцэтгэх захирласан Francis Yuan Tian's худалдаж авсан Азийн үйл хөдлөх хөрөнгөний салбарт нэг фуд талбай үнээрээ түүхэн рекорд тогтоож шуугиан тарж байсан юм. 1949 онд баригдаж байсан энэхүү харшийг өмнөх эзэд болох Юаныхан авч байхад
туйлын их хуучирч үнцэнгүй болсон байжээ. Тухайн үед юаныхын энэхүү харшийг 163.5 сая Хонконг доллараар Бельгийн элчин сайдаас худалдаж авсан юм. Авсан даруйда Хонконгийн тэргүүлэг архитектор Шиу Кагён гэдэг сэргээн засварлах төсөлд хариуцуулж шүүж байшин ердөө 3 жилийн дотор танигдахын аргагүй болтол нь өөрчилж чадсан байна. Энэхүү харшид үндсийн нэмхийн төлөө Шиу өчүүхэн жижиг хэсгэгч алгасалгүй маш нарийн нэгт нэмбэ ажилласан талаар хожим түүний хүү дурсан ярьсан зарим барилгын бүхий л материалыг далайн чандаас захиалж авч буудан зэрэг тохиолгыг мэрэгжлийн удирдлагчноор хийлгэж байжээ. Энэхүү харшинд 4 иж бүрэн люкс унтлагын өрөө, 3 хуваалгын өрөө, 7 зочны өрөөнөөс бүрддэг байна. Нийт 4 давхар барилга, давхар бүртээ тагттай. Харин дээвэр дээрээ террастай бөгөөд харагдаж сайтай. Энд ирсэн зочид дээврийн террасаас далайг толдох дуртай байдаг гинэ. Хуучин эзэдийн хэлж байснаар Шиу хятадын уламжлалт фэнкшүн онолыг барьж харшийн дотоод интерьерийг хийсэн бөгөөд юуныхэн 15 жилийн хугацаанд энэхүү харшид амьдрах гэрийнхээ эд тогшлыг бараг хөдөлгөөгөө гин. Харшийн дотоод орчин нь хятадын болон барууны хэв маягуудын холимог гэмээр загвартай бөгөөд хамб хилэн буудан эвгэгддэг дэлгэц, хар цагаан дөрвөлжин хийдэг шал, уран гоёмсог хийцтэй тавилга сэлдээр баялаг ажээ. Анх нөгөө гадаадаас ирчээд Америкаас ирээд ажиллаа хийж байхдаа бас сошиалар нэг ажил хийж байгааг би мэдчихсэн. Тэр нь эх орондоо ир гэж ирээ гэд хүмүүсийг уриалаад тэгээ бүр Америк руу бүр өөрөө яваад эргэж очиж исэн. Энийг яагаад хийх болсон юм бэ? Энэ төсөл маань уул нь бүр ерөнхийлөгчийн тамирын газраар дэмжигдээ. Надад чинь зөндөө олон шагнал урамшуулдаг. Би одоо юу ч авч байгаагаа мэдгүй тухайн үед яваад исэн. Тэгээд хийсэн зорилго маань болохоор яг нөгөө Монголдоо яг эренгүүтэл чинь яг тухайн үед эдийн засгийн бөөн болж исэн. Тэгэл нөгөө гадаадын компаниуд, Монголын компаниуд сайн боловсон учраас хаа сайгүй хайж эхэлсэн. Тэгэл би өөрөө ингээл нэг гэж бодохоор ингээл омогшоол бас би энд юу хийж чадах вэ? Яагаад ийм их ажилтны хэрэгцээ Монгол угаасаа аюу цөөхөн хүн амт авахгүй. Ерөөсө тухайн үед чинь хөдөлмөрийн насанд хүрсэн нэг сая л хүнтэй. Энийх нь 20% нь буюу одоо бараг сонгуулийн тойроор ярих юм бол 2 тойргийн хүмүүс гадаад явсан орнд ажиллаж амьдарч идэг. Тэгээд тэднэр нь бүгдээрээ олон улсын стандартад бэлтгэгдсэн. Монголоос гадна хэлтэй яг ажлыг хийж байгаа, шинэ технологиг нэвтрүүлж байгаа хамгийн мундаг хүмүүс нь гадаадд байгаад идэг. Гэтэл нөгөө Монголдо үржихээр монголчууд гадаадахаар гадаадчаад ингээд яг юм нэг гэп үсээд исэн л та. Эх орондоо ирж эрсгээ төслийг болохоор зэрэг анх ингээд санаачлал би ингээд төсөл бичээл явцсан юм бас биш л те. Нөгөө Монголдо ирээл хүний нөөцийн компани байгуулаад яг өөртөө адилхан гадаад сургууль өсөд ирсэн хүмүүс ажлын байр олоход маш хэцүү байсан. Жишээлбэл би бараг 20-30 компани хаалга тохирч иж ярилцлаганд орно. Дээрээс нь очоод ярилцсан хүмүүс маань намайг бүрэн нээж чадахгүй те хүний нөөцийн ажилтны одоо зарим одоо миний чадварыг нээж чадахгүй байгаа асуудлууд ч юм уу эсвэл юу гэдэг намайг миний хүсээгүй ажил томилох ч юм уу санал тавих ч юм уу тиймэрхүү асуудал гарсан. Тэгээд эндээс би юу харсан бэ гэхээр зэрэг гадаад байгаа бүх монголчууд Монголдо ирэнгүүт нэг ийм асуудал тулгарч байгаа юм байна. Тэгэхээр зэрэг би тэд нартай одоо Монгол байгаа ажлын байрны талаар мэдээлэл өгдөг тийм зөвлөгөө үзүүлдэг компани байгуулъя гэдэг компани байгуулсан. Тэгээд Америкт нөгөө оюутан байсан болохоор очоод одоо энд ийм ажлын байрууд байна гэсэн мэдээлэл өгсөн чинь тухайн одоо нөгөө нэг оюутны холбоодууд нь үлгэж аваад бид нар яг наад мэдээлж хэрэгтэй байна. Бид нар одоо ингээл те том сургуулиуд төгсөж чинь өөрснийгөө Монголд аягүй мундаг боловсон чинь гэж бодож чинь эх орондоо очоод бид нар ийм хийн гэж бодож чинь гэтэл биднэрт ажлын байрны мэдээлэл аягүй бага байна. Та энэ талаар ингээ мэдээлэл өгөөч гэгээд. Тэгэд би эхлээд 12 хүнтэй ингээ уулзалт хийсэн байхгүй юу. За Монголд ийм биш үү. Санчир сарын 10 сая төгрөгийн үнэтэй цалинтай ажил байна тий. Очоод компани агуулах юм бол ингэдэм байна. За ийм залуучууд ийм амжилттай ажиллаж байна. Бүгдээрээ ийм хийж болох юм байна гэж Монголынхаа мэдээллийг өгөөл явж исэн. Тэгэл гисэн чинь дараагийнх нь газар бас уулзалт зохион байгуулаач гэгээд. Тэнгүүд нь би ер нь яагаад өөртөө адилхан ийм залуучуудыг их орондоо авчираад ер нь компани агуулж болох юм бол гэж өөрөө эхэлж бодсон байхгүй. Тэгээ эндээсээ санаачлаад ер нь гадаад байгаа монголчуудад Монгол ажлын байрны мэдээллийг фэйсбүүкээр түгээж эхэлсэн. Тэгээд фэйсбүүкээр түгээгээд эхэлсэн чинь намайг Америкт явж байгаа хугацаанд маань нөгөө Америкийн оюутнуудын холбоодууд юу яагаад ураад та нэг уулзалт хийгээч бид нар төвшөө илүү ажлын байрны мэдээлэл хэрэгтэй байна. Яагаад гэвэл бид нар одоо сургуулаа төгслөө Америкт ажиллажлаа. Одоо Монголд очиж би юу хийх вэ гэж. Тэгээд би нэг ажлын байрны мэдээллүүдээ аваад уулзалт хийжсэн. Тэгэл өөрийнхөө тухай яриад тэд нэр яагаад л гадаад байгаа монголчууд чинь гадаадаас ирсэн монголчуудаа л хардаг байхгүй юу. Тэрнээс шиг Монголд байдаг хүмүүсийг тэр болгон харахгүй шүү дээ тийм.
Тэгээд бид нар өөрснөө бас гадаад байгаа монголчуудын рол модельүүд нь болж ирсэн. Тэгэл очиод за би ингээд компани байгуулсан, ийм компани байгууллаа. Компани болоод ингээд юм байна. Ийм ажлын байрууд байна. Бидний боддог нөгөө цалин мэлэн чи амар өндөр болчих тий. Ийм компаниуд дээр авч ийн гээл тэгэнгүүл бүгдээ аягүй сонирхол. Тэгэл дараагийнхын уулзалтууд тавлагдаал би өстой амар олон газраас намайг урьсан. Тэгээд би ч бас өөрөө нэг тийм жоохон ярддаг талтай хүн байхгүй, ярих дуртай. Тэгээ нөгөө өөрийнхөө ингээд Монгол тохиолдсон бүх юмнуудаа яриад мэдээлэлүүд өгөөд ийсэн чинь нөгөөдг нь бүр ингээ олон уулзалт босоор байгаа. Сүүлдээ би чинь бүр 13 уулзалт хийсэн шүү дээ. Тэгээд зөвхөн Америктай тий биш Америкт, Солонгос, Японд, Бээжинд хийсэн. Тэгээд нөгөө оюутнууд чинь өөрснөө ингээл нөгөө ингээ цугларчаад амар хүргэн заалмал хүслээд ягаад гэвэл тэдэрт хэрэгтэй байгаа юм чинь. Тэгэд ерөөсөө нөгөө манай Монголын засгаас ч юм уу гадаад байгаа монголчуудын ажил олголт, Монголын ажил олголтын дээр хинч юу ч хийдгүү зүгээр гээд нэг төсөл хэрэгжээл ингээл орхицсан. Тэгэл дараа нь гадаад байгаа монголчуудын холбоо гэж байгуулагдаад бас ингээл орхицсан. Хинч юусаа ингээд тууштай тэднийг ажлын байранд зуршлах тэр ажлыг хийгээгүйсэн. Тэгээ энэ үед хийсэн ажил маань бүр амар үнэлэгдээд зөндөө олон газраас надад шагнал өгөөд тэгээд тэр төслийг ингээд бүр цааш нь үргэлжлүүлж авч явъя. Энийг хий гэсэн тийм санаачлахтай хүмүүсээс гарч ирж нэгдээд уулных гоё явсан. Яг жилдээ ингээд монголчууд ингээд бүгд хамарч хурж ирээгүй ч гэсэн яг тэр илтгэл лекцүүдийн маань дараа Монголд ирсэн хүмүүс маш их байсан. Тэрийг яагаад гэвэл би өөрөө хүний нөөцийн компани байгуулсан байсан болохоор яхааргүй манай компанид хүрээд ирдэг. Би маш олон мундаг хүмүүсийг их орондоо одоо Монголд ажиллах шийдвэрт нөлөөлж чадсан. Энэ бол зүгээр л нэг гадаад сургууль төгсөөл их орондоо ирсэн зүгээр л нэг ингийн охины хийсэн ажил байсан. Тэгээд тэр олон хүмүүс нөлөөлж чадаж их орондоо авчирч ажиллаж чадсандаа бас баярлалтай. Одоо энэ ажлуудаа яагаад хийхгүй байна гэхээр зэрэг бас яг нэг өөрөө хоёр компанитай болоо жоохон цаг замуудаа орчиж хоёрдугаартаас Монголд манай ажлын байрны одоо эрэлтэн тухайн үед байснаас нэлээ өөр болсон байна л да. Тэгээд би өөрөө зурчлалын компанитай дээрээс нь нөлөөлөл хөрөнгөний компани байгууллаа. Тэр ажил руугаа нэлээ орохоо болоо нэлээ удаж байна. Тэгэхдээ гадаад байгаа монголчууд маань Монголын ажилдаа орё гэхэд бол бид нэр бол тусалсан хэвээрээ л байгаа. Бүхэл ажлын байрны мэдээлэлээр хангаал. Ягаад тэгэхээр зэрэг гадаад байгаа монголчууд эдгээр чинь нэлээд qualified workforce ахгүй нэлээд чанартай болсон боловсон хүчнүүд. Тэгээд тэд нар чинь Монголдо хурж ирээд яг үүндээ зарим шинэ компаниудыг ч мэддэггүй шүү дээ. Тэр зэрэг тэрний дунд нь л нэг юм гүр болох мэдээллийн сан бас Монгол маань хэрэгтэй байгаа юм л та. Уул нь энийг одоо хин нэгэн санаачлахтай хүн байх юм бол өргөжлүүлээд явах юм бол бас айгүй гоё гэсэн. Гадагшаа явсан монголчууд дийлийнхэн тэгдэг. Би гадагшаа яваад эргээд Монголдо ирэхээр миний орон зай байхгүй болсон байдаг тий. Дахиад би юу хийх вэ гэдэг дээр л хамгийн их батдаг гэл яг тэгдэг штэ. Тэрэн дээр нь яг ямар зөвлөгөө өгчээсэн бэ? Хөө ингээд яг Монголд өөрөөрөө өн цэнийг үүсгээд хүрээлэлээ бий болгоод яг ингээд өөрийнхөө бүх юмыг ингээд олж авах үедээ гадагшаа явчаар буцаж хурцээ дахиад тэрийг хийхдээ ингээд хугацаа жоохон алдаад байдаг. Тэрнээс биш ер нь залуу хүн бол заавалчгүй гадаад улсаар нь очиж тэр олон улсын туршлага хүмүүсийн corporate governance гэж юу байдаг. За тэр ер нь юм хөгжгөөрөө хаана хурдаг гэдгийг бол Монгол залуучууд маань заавал мэдэж их орондоо ирэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр ер нь бол гадагшаа явахаас бол ерөөсөө айж болохгүй тэгээд яваад ирэх хэрэгтэй. Тэрийгэ буцаад бий болгохдоо ч гэсэн сэтгэл зүйн бэлтгэлтэй хам бол тэр тийм хэцүү биш шүү дээ. Тэгээд дээрээс нь одоо нэг улсын нэг юм хөгжлийн үед тийм тодорхой нэг юм хэдэн үе байдаг тийм ингээд хөгжингөө үе дээр нь одоо бидний шиг юм консалтинг үйлчилгээ, стартап бизнесүүд шин юмыг одоо гадаад үүссэн шин юмыг их орондоо өөрөө бий болгоцсон юм шиг хийх боломжийг одоо үед л байгаа байхгүй юу? Одоо ингээл 5-6 жилийн дараа жижигхэн зах зээлтэй улсад тэрийг хийх боломж байхгүй болчих штеп. Тэгэхээр ер нь их орондоо ирэх гэж бодож ивэл яг нэг хөгжингөө үед л ирэх хэрэгтэй. Хөгжснийхэн дараа бол everything is taken гэдэг шиг бүх гоё юмнууд авагдчихна. Тэрс маа манай үйл хөдлөх хөрөнгөний салбар их гоё л доо яг юм шин байгаа. Яг энэ шин үедээ бид нэр өөрснөө одоо салбарыгаа түүчилж байгаа нэг юм хэсэг нь олж байгаанаас аюу хацтай байхгүй юу? Би болохоор цаг үеийг нь яг одоо юм болов уу гэж хараад байгаа байхгүй яа. Тэгэхээр ялангуяа одоо таны салбар буюу стартапын бизнесийн салбар яг одоо ингээд боломж бол байна гэдгийг маш олон стартапууд хэлээд байгаа учраас би яг одоо хамгийн хэрэгтэй төсөл юм болов гэж бодоод байна л да. Тийм. Тэглгүй яг хуу ер нь л хүний ажлын байрны мэдээлэл тэрс гадаад байгаа монголчуудаа чадварлагын монголчуудаа их орондоо авчна гэдэг өөр аюу том ажил байхгүй юу? Тэгэхээр монголчин ерөөсөө хөдөлмөрийн насанд хүрсэн 1 сая хүнтэй тэрнийх нь 20 орчим хувь нь гадаадын улс оронд байдаг. Тийм тэгэхээр одоо сонгуулийн төрөөр бүр 2 тойргийн хүмүүс байгаа. Тэгээд дээрэс нь тэд нар бүгдээрээ тэнцээ ажил хөдөлмөрлөл хийдэг хүмүүс. Хэрвээ тэр чадварлагын монголчууд маань их орондоо ирэх юм бол нилээдгүй тийм бүтээлч ажиллах боломжтой хүмүүс тийм сэтгэлтэйгээ тэнд байгаад байдаг байхгүй. Энэ дээрээс яг санаа нэг байна. Өмнө нь бас манай нэвтрүүлэг зочноор орж ирсэн нэг ирэх хүмүүс яг тэгж хэлж ирсэн. Ээж нь одоо яг гадагшаа яваа сургууль сураад төгссөнийхэн дараа
би одоо Монголд очихгүй. Би энэ ч нэг жоохон ажиллаж хоримтлал одоо үүсгээд нэг ажлын туршлагатай болж очно. Тэгээ энэ ч нэг бизнесээ эхлүүлнэ гэдэг жахад наана хэрэггүй. Энэ ч л боломж байгаа. Энэ л жинхэнэ дөнгөж одоо бүх зүйл эхэлнэ гэж хэлээд авчирж ирсэн. Тэр нь ч бас онсон гэд хэлжсэн. Тэгэхээр яг одоо цаг үед тийм ээ. Яг энэ цаг үед яг харахгүй Монголын зах зээл, Монголын одоо бүх зүйл яг энд л байгаа юм байна. Тэгэлгүй яг уу ер нь яг ингээд overall тийм яг нийт дүнгээр ингээ харах юм бол хөгжлийн хөгжингөө үед л бид нэр ямар нэг юм эхлэх юм бол ирээдүйд одоо монополи юм уу бизнес болох томрох боломжтой байгаа. Хэдийгээр хугацаанд үргэлж ирсэн байна ер нь эх орондоо эргээд ирээд төсөө. Эх орондоо эргэж ирсгээ төсөл яг 1 жилийн хугацаанд үргэлж ирсэн. Тий. Гэтэ аюу сонин тэгдэм билээ штэ. За ингээд эх орондоо ирсгээ гэхээр зэрэг хүмүүс ингээд шууд хүрээд ирдгүү. Тэд нар чинь нэг яг Монголдо ирээд ажиллаж байгаа яг бид нарыг хардаг. Яг нөгөө нэг энэ гадаад дэжад ирсэн яаж байгаа бол бид нарыг хардаг. Бид нар хэрвээ сайн байгаад хамбал бид нар бас ингээд үлгэр дуурайл болоод явцдаг. Тийм. Тэгээд дараа жилээс нь бас нэлээд хүмүүс ирсэн байсан. Одоо тэр хүмүүс ирээгүй байсан бол Монголд байгаа 2 3 гоё төсөл ав хийгдэхгүй байсан. Ерөнхийдөө нөгөө нэг бодит жишээн дээр тулгуурладаг ард тийм шүү дээ. Тийм манай монголчууд бол. Анх 2012 онд гадаадд сураад ирэхдээ Монгол дахь ажлын байрны бодит мэдээлэл хэлийн чанд дахь монголчуудад дутмаг байгааг нэвтрүүлгийн зочин маань анзаарчээ. Ингээд Америк нэгдсэн улсад хуралд оролцох үеэрээ тэндхийн монголчуудтай уулзалт хийсэн нь энэ бодлыг нь улам баталгаажуулсан гин. Үүнээс улбаалан эх орондоо иргэн эрсгээ төслийг эхлүүлэн Америкийн 6 мужи, Солонгос, Япон, Хятад гээд нийт 9 удаагийн уулзалт зохион байгуулсан байна. Мөн дараа нь Их Британи, Герман, Швед, Турк зэрэг улсаас лекцийн хэмжээнд зохион байгуулах урилгууд ирж уулзалтуудаа хийн мэдээлэл хүргэжээ. Үүний үр шимийг хүртэн Монголдоо чадварлаг боловсон хүчин болсон залуус олон байна. Харин одоо та бүхэндээ гадаадд байгаа монголчуудын талаар тоо мэдээллийг танилцуулъя. Гадаадд зорьсон монгол иргэдийн тоо 2007 онд давхарсан тоогоор 990 мянга байсан бол 2017 онд 2.4 сая болж өссөн байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн 76 улсад 158 мянган монгол иргэн ажиллаж, амьдарч, сурч байгаа бол байнга оршин суух иргэдийн тоо 2007 онд 4.2 мянга байсан бол 2017 онд 13.8 мянга болжээ. Харин гадаадд ажилдаг хүмүүсийн дийлэнх нь эрэгтэйчүүд байдаг гэн өнгөрсөн онд давхарсан тоогоор 2 сая гаруй иргэн гадаад руу гарсан байдаг бол 2 сая 100 орчим хүн иргэн ирсэн гэсэн статистик байдаг байна. Гадаадд хөдөлмөр эрхэлдэг хүмүүсийн дийлэнх нь 30-аас 54 насныхан байдаг юм байна. Манай улсын иргэдийн ихэнх нь Солонгос, Америк, Хятад, Япон, Орос руу гардаг гэдгийг судалгаагаар тогтоожээ. Тэдгээрийн 53.2% нь 2-оос 5 жилийн хугацаатай гардаг байна. Ерөнхийдөө Солонгос улсад боловсрал, үйлдвэрлэл, үйлчилгээ, барилгын салбарт ажилладаг гэдгийг статистикийн үндэсний хорооноос мэдээлсэн юм а. Харин Монгол дахь олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагаас судалгаа явуулахад гадагшаа явж байгаа иргэдийн ихэнх нь амьдралаа сайжруулахаар хилээндээс алхдаг хэмээсэн байна. Харин энэ судалгаагаар өнгөрсөн оны сүүл энэ оны эхний сард 18-аас 60 насны 1931 иргэн 896 хүүхэд гадаадаас иргэн иржээ. Иргэн ирж байгаа хүмүүсийн ихэнх нь эмэгтэйчүүд байдаг юм байна. Нийт 76 улсад оршин сууж байгаа иргэдийн хувьд хамгийн их нь буюу 26% нь бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж, амьдарч, суралцаж байгаа бол 21% нь Америк нэгдсэн улс, 7% нь бүгд найрамдах Хятад ард улс, 10% нь Австрали улсад тус оршин суудаг бол Швед, Австри, Бельги, Их Британи улсад оршин суудаг монголчууд 1-ээс 5%-ийг эзэлж байгаа юм а. Гарааны бизнесийн талаар хоёлаас ярилцъя гэж бодож байна. Ягаад тэгэхээр яг стартапын нэг жишээ бол танах шүү дээ. Яг анх юучгүйгээс эхэлж ирсэн. Тэгвэл тэр асуудлыг шийдэж эхэлж ирсэн. Яг л стартапын нөгөө нэг шаардлага болоод тэр бүх зүйл нийцэжсэн. Өнөөдөр маш амжилттай яваа стартапуудын нэг. Тэгэхээр гарааны бизнес өнөөдөр Монголд бас хэр амжилттай явах боломж байгаа юм бэ? За нэг гарааны бизнес гэдэг ойлголт маань өөрөө яг өөрийнхөө санаагаар ажиллах. Одоо энэ бол яг нэг орчин үеийн millennials гэдэг үеийн хийдэг ажил юм байна л да. Ямар нэгэн хүнд захирагдах дурггүй өөрийнхөө хүсэл мөрөөдлийн төлөө тууштай тэмцдэг. Тэрнээсээ үр дүн харахыг байнга хүлээж идэг. Тэгэд яг өөрийнхөө бүр ингээд задгаа сэтгүүгээр ажиллах хүсэлтэй. Тэгээ би өөрийгөө яг тухайн үедээ би яг millennials-ийн үеийн тийм generation шиг сэтгэхэд байна гэж мэддэггүй байсан бол одоо би яг энийг өөрөө хүний нөөцийн салбар 5-6 жил ажилладаг бас тадараа мэдчихэж байгаа юм л да. Тэгэхээр нөгөө нэг хүн ерөөсөө ажил гэдэг нэг юм ерөнхий ойлголттой шүү дээ тийм. Энд чинь хөдөлмөр хийгээл мөнгө олж ивэл ажиллахгүй. Тэрнээс нэг компани доор нэг хүний доор ажиллах нь ажил
хуваараа бизнес хийх ажил биш. Зуршлагч хийх ажил биш. Хүн ямар нэгэн хөдөлмөр хийгээл мөнгө олж ивэл тэр чинь ажил тийм үү. Тэгэхээр зэрэг гарааны бизнесийн хувьд бол нэг аюул зөв ойлголт байгаа юм л та. Тэр нь хүмүүс хэвчлэн ингээл хөрөнгө оруулалттай байж компани агуулдаг гэсэн ойлголтууд байгаад байдаг те. Эсвэл ингээл гинт бурхан ингээл аз гээгээл гинт нэг тендер зарлагдсан гол өөрөө аврагдаал те. Тим юм гэж юусаа байдгүй штэ. Тэгэхээр зэрэг гарааны бизнесийн нэг гоё юм яг өөрийнхөө хүссэн юмыг хөрөнгөө эхлэх боломж өгдөг байхгүй юу? Тэгэхээр бизнес эхлүүлэе гэдэг зүрх зориг тэр болон хүнээс гараад байгаа нэг үйл эргэлзээтэй. Яагаад тэгэхээр бизнес эхлүүлнэ гэдэг зүйл бол яалтчгүй мөнгөтэй хүний хийдэг ажил. Санхүүтэй байж ич, хөрөнгө оруулалттай байж ич бизнес эхлүүлнэ гэдэг ойлголт байгаа гэдэг шүү дээ. Энэ хэр зөв ойлголт вэ? За одоо millennials-ийн үе гэж яриад байгаа тийм. Энэ үе өөрөө айгүй өөр үе л дээ. Энэ хүмүүс бол ер нь өөрсдөө стартап бизнесийг хандлага хамаагүй өндөр. Одоо бас хүмүүсийг бусад generation-ийн хүмүүсийг бодох юм бол тэгтээ мөнгөгүйгээр бизнес хийх боломжтой дахиад зөв цаг хугацаа гэж байна тийм. Тэр нь хаана вэ гэхээр яг нэг хөгжингөө өсрөлийн үед байдаг байхгүй юу? Тэр зэрэг одоо бидний яг энэ үе одоо яг энэ 2018-аас нэг дараагийн нэг 4 жилийн хугацаанд бол ямар нэгэн хөрөнгөгүйгээр одоо мэдээлэл дамжуулах үйлчлэгээр бид нэр бизнес хийх боломжтой хамгийн зөв үе байгаа. Тэгэхээр зэрэг хэрвээ та үйлдвэрлэл эхэлж хүн том машин механизм авахгүй эсвэл гадаадын франчайзинг их үнэлбэртэй худалдаж авах эсвэл одоо юу гэдэг бараа бүтээгдэхүүн нийлүүлэхдээ тухайн бараа бүтээгдэхүүнээ худалдаж авах эхлэлийнхаа хөрөнгийг л гэхгүй болвол бусад төрлийн бизнес хийгээ заавалжгүй хүннийх их мөнгө авах шаардлагагүй шүү дээ уул нь. Жишээлбэл та үйлдвэрлэл хөрөнгийн компани байгуулах эсвэл та зөвлөх үйлчлэгээ үзүүлэх юу яах эсвэл та мэдээллээр зардаг тийм ажил хийх юм бол танд ямар ч мөнгөний хэрэггүйгээр энэ бизнесийг хийж болно шүү дээ. Тий эхэлж болно тий. Хүн болгон өөрөөрөө дотроо ингээд нэг нуугддаг нэг хөрхөн хөслөд байдаг шүү дээ. Тэрийгээ бизнес болгож болно. Бидний шиг ийм мэдээлэл дамжуулах юм хөнгөн чанарын мөртлөө нийгэмдээ хэрэгтэй, улс орныхоо хөгжилд хэрэгтэй, олон хүний хөрөнгө мөнгөн дээр шийдвэрт хэрэгтэй ийм бизнес хийж байхад бол танд аваад цаас их хөрөнгө оруулалт хэрэг байхгүй. Одоо жишээлбэл би компанидаа дахиад хэдэн зуун сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг надад нэг зарцуулаад байх юм байхгүй байгаа юм. Тэгэхээр зэрэг яг энэ боломжуудыг л олж харах хэрэгтэй л дээ. Тэгээд энийгээ ингээл яг л ууггүй тууштай ингээл алдчихсэн, жонжсэн ч нүдэн анаал ингээл хийгээд тахаар энэ явандаа амжилт болж байгаа юм л та. Тэгээд маш олон хүмүүс яг ингээд манай компани бас яг нэг яг стартапаасаа өнөөдрийг хүрсэн энэ түүхэн одоо замналч гэх юм уу яг энэ үеийг бас хардаг. Тэгээд бас нөгөө зарим хүмүүс юм хийж үзээгүй хүмүүс бас тэгдэг штеп нөгөө нэг зөв цаг үед эхэлсэн юм аа бас аз гэж андуурдаг тий. Ерөөсөө тийм угаас ороод л хэдэр байхгүй шүү дээ тий. Хүн яг л зөв цаг үедээ зөв юм аа эхлэх юм бол тэгээ дээрэс нь өөрийнхөө хийж чадах тэр онцлогийг тодорхойлж хийж чадах юм бол ерөөсөө тэгэл тууштай хийчихэл энэ амжилт байгаа байхгүй юу. Яг ингээд масын хувьд харж байгаа зүйл нь бол одоо л яг гарааны бизнесийн салбарт амжилттай яваа ирэх юм гэж харж байгаа таныг. Тэгэхээр өнөөдрийн энэ урангоог амжилттай явахад хамгийн их нөлөөлсөн гол хүчин зүйлийг нь юу гэж хардаг вэ? За хүм болгоны үед амжилтнаас айгүй өөр хэмжээтэй байх л та. Миний хувьд би Америкт сургууль төгссөн. Америкт сургуульд сурж байгаа хугацаанд харсан, үзсэн тэр амжилттай гэж боддог хүмүүс маань бүр дэлхийн хэмжээний хүмүүс байдаг. Тэр одоо яг өөрөө ингээд Монголынхаа хэмжээнд салбартай дөнгөж окей төвшөнд ажиллаж байгаа би бас нэг амжилт гэж хардггүй л дээ. Яг амжилтанд нөлөөлөх юм гэх юм бол маш тууштай байсан. Одоо маш олон асуудлууд гарч ирж штэ тийм энэ чинь уналт байна. Одоо сэтгэл зүрх эмгэлсэн холигдолтууд байна тий. Энийг одоо давж гарсан тэрнтэй тууштай байсан маань байх. Аливаа зүйлийг тууштай хийн гэдэг бол бас тухайн хүнээс маш их төвчээр шаардна. Ягаад гэхээр тууштай хийхин тулд маш их сэтгэлийн хийх хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр одоо ямар нэг юм хийж хаад бүтлгүүд л бол угаасаа байнга л байдаг шүү дээ. Бүтлгүүд нь уунаа шантарна тий. Тэгэхээр тууштай хийхин тулд тэр болгоныг давах тийм сэтгэл зүй хэрэгтэй. Урангоо хамгийн анхны том алдаа нь юу байсан бэ? Ер нь алдаанаас хэр суралцдаг вэ? Би амар алдаанаар гаргадаг. Би анх нөө брэнд үүсгэх талаар маш буруу ойлголттой явж исэн. Уран бүтээх гэдэг хүм хүзүүний зөвлөлд дэлгүүр нээсэн. Тэгээд тэр брэнд гэдэг юм чи одоо мань мичиг юм чи үүсгэж биш юм байлээ. Тэрэн дээр чинь зориулсан мэрэгжилтнүүд, маркетинг, одоо бүтээгдэхүүн хөгжүүлэлт асар том баг ажиллаж иж брендийг үүсгдэг болохоос биш одоо дангаараа ингэж нэг брэнд үүсгэх юм байлээ. Хоёрдугаарт би маш том хийсэн ажлуудаа зарлж исэн маань аяга буруу байсан. Тэр маань яагаад зарласан буруу? Олон улсын аяга том байгууллага байсан юм л та.
Тэгээ тэднийг төлөөлж ярих хэрэгтэй 2 хүн Монголд суурин төлөөлөгчөөр ажилладаг юм. Тэгээ тэднийх манай хүний нөөцийн компанид гэрээ хий гэхэд нь би маргааш нь телевизийн нэвтрүүлэгт орохдоо зарлж исэн. Тэгэл телевизийн нэвтрүүлгээс гараад ирсэн чинь шууд нэвтрүүлгийн дараа тантай бид нар ажиллах боломжгүй яагаад гэвэл та одоо манай компани мэдээллийг зарлалаа гээл тий. Тэгэл би анх амар том одоо юугаа алдчихсан. Би бас ажилчид дээр алдаа гаргаж ирсэн. Би нөгөө айгу гинэнтэй бүх юмаа хүмүүс зааж өгдөг, бүх нөө хаваа хилээд өгчдөг. Тэгээд ер нь ямар нэгэн тийм нэг бизнесийн тийм нууцгүй тийм ажилдаг байсан байлээ. Тэр маш их алдчихсан. Гэтэ төрөний асуултын нөгөө яг гол нь болохоор зэрэг тий нөгөө тууштай явах гэдэг асуусан шүү дээ. Энд чинь хараа яг ийм очиртай юм байлээ. Хүн нөгөө дуртай ажлыг хиймээ гэдэг үгээр ингээд нэрс ухаж боддгоо. Дуртай ажлыг хүн болгон хийдэг гэж боддог шүү дээ тий. Гэтэл хүн дуртай юмнаас ерөөсөө өөддгөө, шантардгүй юм байна л да. Тэгэхээр зэрэг яг дуртай юмаа сонгочоор зэрэг тэрэн донд нэг зогсох юу байхгүй юм л да. Одоо шиг хоёулаа нэвтрүүлэг гэж нэг таг тасарлаа гэнгүүт чи би хөтлөгчийнхээ боллоо гэж явахгүй шүү дээ тий. Яг тэрнтэй адилхан яг нэг дуртай юмаа хүн хийчихээр зэрэг тэрэн донд нэг жижиг юм гарч ирэхээр гэл би бол бүр өстө асуудал гарч ирэхэд амар дуртай. Окей, за би энийг давж үзэж ингээл бүр тэр бүр ингээ асуудлаас ингэж бүр юм кайф авдаг амар тийм сонирн болцсон шүү дээ. Тэгэхээр тэр алдаануудаасаа маш олон зүйлийг сурсан байх. Ахиж яг тэрэн дээр алдахгүй гэдэг зүйлийг баримталдаг. Тэг хэцүү мэлээ нөгөө нэг хүний өөрөө чинь нэг тийм төрөлх зам байдаг шүү дээ. Яг тэр зангаараа маш итгэмтгий. Одоо яаж хүнд итгэхгүй болё доо гэж одоо суралтай нь шүү дээ. Тэгэхээр гэтээ хөөрхөн алдаанаар чинь залуунаас нэг чимэг шүү дээ. Би бол тэрэн дээр нэг би алдчихлаа гэж сүрчигнээл эсвэл энэ миний зорилгыг мохоохон тэр гэж юусаа харахаа бай. Сүүлийн жилүүдэд стартап компани гэж хүн бүхэн ярих болсон. Гэхдээ чухам стартап компани гэж ямар компани хэлэх вэ? Энэ нь бизнесийн бусад хэлбэрээс юугаараа ялгаатай вэ гэдэг талаар нарийн зааг ялгааг нь тайлбарласан тодорхойлт байдаггүй. Стартап компани гэх нэр томьёо нь 2000-ад оны эхээр захиурын хүндэд үүссэн .com bubble буюу технологид суурилсан интернет компаниуд олноор түрэн гарч эхэлсэн үеэс үүдэлтэй гэж үздэг. Эдгээр компаниуд технологиор өрсөлдөн интернетийн зах зээлд нэвтэрч үйлчлүүлэгчдэд бүтээгдэхүүнээ хүргэн түүнээсээ олон тэрбум долларын ашиг олох болсон нь хөрөнгө оруулагчдын сонирхлыг ихээр татаж эхэлсэн юм а. Тэгвэл стартап буюу гарааны компани гэж юу вэ? Анхны стартап буюу гарааны компаниуд байгуулагдсанаас хойш цөөнгүй жил өнгөрч байна. Энэ хугацаанд дунджаас эхлээд хэдэн зуун саяын ашиг олдог, хэдэн 10 мянган ажилтнтай аваргууд энэ салбараас мэндэлсэн байна. Мөн түүнээс ч олон нь дампуурч үгүй болжээ. Цаг хугацаа өнгөрч түүх зузаарахын хэрээр гарааны компани талаарх ойлголт гүнзгийрч байгаа юм а. Warby Parker компани үүсгэн байгуулагчдын нэг ерөнхий захирал Нийл Блюменталь гарааны компаниудыг шийдэл нь харагдахгүй байгаа ч шийдэх ёстой асуудлуудыг шийдвэрлэхийн тулд ажилладаг компани. Энэ хэрээрээ эрсдэлтэй амжилтанд хүрэх баталгаа бага байдаг хэмээн томьёолжээ. Мөн маш чухал хэрэгцээ тулгамдсан асуудлыг шийдэх шинэлэг санааг ажил хэрэг болгох урлаг юм гэсэн өөр нэг тодорхойлолт ч бий. Инхээр юун төрөнд урд өмнө нь хэний ч шийдэж байгаагүй асуудлыг олж харан шийдэхийг ирмэлздэг нь гарааны компани хамгийн чухал шинж чанар юм а. Хоёрдугаарт хөгжиж дэвших асар их боломжийг агуулсан байх нь гарааны компани бас нэгэн онцлог юм. 2013 онд Америк нэгдсэн улсын хамгийн амжилттай стартапын нэгд тооцогдож байсан Homejoy компани захирал үүсгэн байгуулагч А.Урангоо энэ талаар үйлчлүүлэгчдийн тоогоо нэмэхийн тулд компаниуд тогтвортой байдлаа хадгалахыг хичээдэг. Харин гарааны компанийн хувьд энэ өсөлт агшин зурт ирэх боломжтой байдаг учраас болцсошгүй өсөлтөнд бэлэн байж маш хурдтай шийдвэрүүд гаргах шаардлагатай болдог хэмээн өгүүлжээ. Үйл ажиллагааны цар хүрээ хил хязгаарыг үл харгалзан тэлэх боломжтой байдаг нь гарааны компани хамгийн гол шинж чанар гэдгийг Y Combinator-ын ерөнхий захирал Пол Грэхэм мөн хүлээн зөвшөөрч байгаа бөгөөд үүнийг жижиг бизнесээс ялгарах гол онцлог нь хэмээн тодтогч байна. Үнэмлэхүй олон гарааны компаниуд интернетийг үйл ажиллагаагаа явуулах үндсэн орчноороо сонгосон байдаг нь ийм учиртай юм. Гэхдээ заавал интернет ашиглан хил хязгаарыг давах алба бас үгүй. Пол Грэхэмийн хэлснээр нэг хотод ресторан нээх нь гарааны бизнес буюу стартап биш. Харин рестораны жишг бий болгож түүнийг олон улсад франчайзаар гаргах нь гарааны бизнесийн шинжийг агуулж байгаа хэрэг гэж хэлсэн байна. Хамгийн олон хэрэглэгчтэй онлайн толь бичиг Merriam Webster-т гарааны компаниг асар их хурдтай хөдөлгөөн үйл ажиллагаа өөрчлөлт эхлээд удаагүй бизнес үйл ажиллагаа үйлдвэр хэмээн хоёр янзаар тайлбарласан байх бөгөөд эхнийх нь А.Урангоогийн тодорхойлолттой ерөнхийдөө тохирч байна.
Харин эхлээд удаагүй бизнес, үйл ажиллагаа үйлдвэр гэсэн хоёр дахь ойлголт нь гарааны компани гэсэн ойлголтыг цаг хугацаатай холбоотойг харуулж байгаа юм. Гарааны компаниудын хөрөнгийн хэмжээ, ажилчдын тоо гэх мэт үзүүлэлтээр нь хооронд нь ялгах хадуу шалгуур байхгүй ч цаг хугацаа өнгөрч гарааны компаниудын түүх зузаарахын хэрээр ийм ялгуур гарч ирж байна. Дээр нэр дурдсан Пол Грэхэм өөрийн туршлага, ажиглалтаа дулдуйдан гарааны компани ерөнхийдөө 5 жилийн настай байж болно гэж дүгнжээ. Өөрөөр хэлбэл дампуурч алга болох, өссөн дивжиж бүрэн төлөвшсөн олон үндэсний компани болох асуудал 5 жилийн дотор шийдэгддэг гэсэн үг юм а. Харин манай улсын хувьд цахим орчны хэрэглээ 2016 оны эцэст 2,656,300 хүрсэн нь нийт хүн амын 81 орчим хувийг эзэлж байгаа юм. Мөн ухаалаг утасны хэрэглээ 2,500,000 орчим байгаа нь стартап компаниудад боломж өргөн байгааг харуулдаг. Энэ нь амжилттай болоод технологийн дэвшил бүтээж асар их орлого олох боломж гэдгийг залуус хэдийн мэдэрчээ. Шинэ стартапууд шилжүүлээ дахин мэндэлж байгаагаар үүнийг дүгнэж болох юм а. Хурдан ярьд юм байна. Хурдан ярьдаг болохоор ажлаас ч бас хурдан хийдэг болоо гэсэн тийм зүйл бодогдоод ах юм. Тийм штэ би ер нь амар хурдан. Одоо өглөө хасаад эмэгтэй хүн нүрээ боддог штэ тий. Гэхдээ бараг 20 жилийн нүрийг бодчаад яагаад 30-30 минут зарцуулаад идэм би бүр гайхдаг штэ. Тэгэл нүрээ гяс бодно, ажиллаа гяс хийн. Ер нь машин жишээ барихтаа ч айгүй хурдан байна. Хувцас айгүй хурдан өгнө хоолоо хурдан хийднэ. Цагийн менежмент ихэр сайн байдаг юм байна тий. Юм явж идэв тий. Тэгэхээр цагийн менежментийг маш сайн хийдэг гэсэн үг юм байна шүү дээ ер нь. Тэгэлгүй яг би айгүй үр дүнтэй байгаа зү хоёлаа маш их хэмиг амжуулж байгаа зү энэ хугацаанд тий. Маш их мэдээж байгаа тий. Цаг төлөвлөлт гэдэг зүйл маш их шаардлагатай байдаг болов уу гэж бодож байна. Тэгэхээр одоо жишээ нь маргааш хийх үйл ажиллагаанууд, маргааш хийх ажлуудын төлөвлөлт нь хизээ гардаг байна. Тэр бол өстой маш чухал. Одоо бид нар бол ерөөсө 5-10 минутын зайтай хүмүүстэй уцаар ярих өдөр 40-50 дуудлаганд хариулах гээл тий. Зарим тохиолдолд ээжтэйгээ өдрийн ярих тийм завгүй өдөр байдаг. Тэгээд энэ бас айгүй гоё. Одоо би нөө оюутан байхдаа манай сургуулийн манай ажлын дэсэн байхгүй юу. Тэгэл байраа хаана авах уу гэдгээс л хүний нөгөө нэг цагийн менежмент чи эхлэв шүү дээ. Хэрвээ би 7 хоногийн 3 өдөр хичээлдээ явдаг, сургуулийнхаа хажууд байр авчих юм бол ажлаа таслах магадлал өндөр болчихно. Ажлын хажууд байр авчих юм бол хичээлээ таслах магадлал өндөр болчихно. Тэгэхээр яг голтон байраа авч байгаа байхгүй юу. Тэр чинь бодож олохын тулд бас нэлээдгүй алдчихж үзэн штэ тий. Тэгэл ерөөсөө голтон байдаг аюу амар хичээлдээ явлаа, хувцас солилоо, ажилдаа явлаа, ажлаас ирлээ, хувцас солилоо гэл. Ингээл нөө оюутан байхаасаа эхлээд нөгөө нэг ажиллаад сурчгаар Америкч угаас ажилах оюутан гэж байхгүй штэ тий. Ажлаас сурчгаар нөгөө цагийн хуваараа аюу нарийн гаргадаг болчдаг. Тэгээд би маш олон цаг зохион байгуулалт аппликейшнуудыг туршиж үзсэн. Дээрээс хамгийн бест нь бол зүгээр л яг iPhone-ы календар юм байлээ. Тэгэл ер нь одоо юу гэдэг хувийн зохион байгуулалт тэгээд дээрээс нь календараа яаж бүртгэх гэдэг хоёр юм чинь нийлж ижил яг тэр зөв зохион байгуулалтыг л гаргаж ирнэ. Тэрнээс толгойд ганцаархнаа бүгднгээ шийднэ гэж байхгүй л тий. Урангоо амралтын өдрийг яаж өнгөрүүлдэг вэ? За амралтын өдөр бол дандаа ажиллаж өнгөрдөг. Бид нар чинь нөгөө хүмүүсийн амралтын цагаар нь боломжуудыг нь хэлж өгдөг ажил гэдэг болохоор тэгтээ цаг гарах юм бол сүүлийн үед маш их ном уншиж гин үйлдэл хөрөнгө холбогдолтой кинонууд яг ингээл бид нар чинь нөгөө борлуулалт ч өөрөө ийм ажил ахгүй ингээл хин нэгэн тийм борлуулалтын юм чимээ байнга сонсогдож эсвэл ингээл хин нэгэн хүн тэрийг хийчлээ чадчихлаа гэх тусам л бүр ингээл сэтгэл ориглол ингээл дэврээл ингэж идэг тийм нөө Монгол одоо надад тийм мотивац авах тийм одоо борлуулагч байдгүй. Тэгэхээр зэрэг өөрөө тэр мондөг борлуулагч нарын тухай кино үзэл тэднийг хаасайгуу дагаал сургалтуудыг нь хэрвээ онлайнаар үзүүл үнтэй бол подкастын сонсоол тэг ингээл дандаа тэгж мотивац авдаг. Тэгэхдээ энэ бүхний дараа юу бодсон бэ гэхээр зэрэг өөрөө тийм хүн байх юмсан гэж бодд юм бэлээ. Өөрөө яг ажилчдын хаажуу тэр мотивацийг өгдөг хүн байх юмсан гэл та нар анзаарсан бол өнөөдөр манай офис дээр ороод ирэнгүүт л ингээл чанга хөгжим яваал энэ тэндгүү утас дуурал сая бүгдийг нутраалгачлаа л да. Утас дуурал юм борлуулалт буцсан орчин тий. Би чи орж ирэл тэнд тийм байр, энд ийм байр ингэсэн байна. Одоо бүгд ийшээ орё гээл ажилчдаа ингээл хурцлал мотивацлал яг л ийм л орчин дотор байж ижил борлуулалт гардаг болохоос биш. Нэг сайхан өрөөнд кофе ууж сууж яхад тэнд ингээл борлуулалт хийхгүй шүү дээ тий. Тэр өөрийгөө яг тийм л юмтай хасаа мөтний сайндаа байн гойдаг та. Тэгээ амралт гэдэг би яг нэг өөртөө амрах боломжийг нь олгож байгаа тэр өдрийг нь асууж байгаа. Сарс төсөө өдөр бол биш шүү. Гой нөгөө нэг дуртай ямаа хийж л амардаг тий. Яг дуртай ямаа хийх жишээлбэл өдрийн цайны цагаар өдөр ингээл байнга завгүй өнгөрдөг. Тэгэхэд өдрийнхөө ланчийг амар гоё идчих юм уу. Тэг чинь л бас амралт болдог. Эсвэл
гоё кино үзэх ч юм уу тий. Эсвэл одоо юу гэдэг караоке дуулах молох ч юм уу. Яг өөрийнхөө дуртай ямиг л хийж кайф авдаг. Тэгээд яг одоо яг миний яг хийж бүтээдэг нас гэх юм уу тий. Яг энэ үе байна л да. Тэгэхээр зэрэг би айгүй нөгөө цаг хэмнсэн тийм дуртай юмнуудаа олж мэдсэн. Одоо жишээлбэл оройн 15 минут сайхан байна твтгмэвтг ч юм уу тий. Яг тэрийгээ өөртөө амралт чөлөөт цаг болж байна. Офис дээрээ сууж байгаа л гоё тэ нэг 5 минут ч юм уу гоё дуу сонсох ч юм уу. Эсвэл тэгээд хөдөө одоо агаар цэлхэнд байгаа хаусны борлуулалт авахтаа тэрнгээ амардаг ч юм уу тий. Тэгээд хүн өөрийнхөө нөгөө нэг одоо юу гэдэг дуртай ямиг байгаа орчноосоо ингээд мэдрэх чинь бас амралт шүү дээ тий. Ингээд урилгыг хүлээж авч ярилцаж нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. Амьдралд нь олон ажилд нь амжилт хүсье. Эрүүл энхийг хүсье гэр бүлд нь. За маш их баярлалаа та бүхэнд. Үл хөдлөх хөрөнгийн салбарт тогтсон стандарт гэдэг зүйлийг их орондоо бас нутагшуулаад тодорхой хэмжээний амжилт гаргаад хүмүүст хүрээд хүнээс нь бас баярлан таларсан сэтгэлийнх нь үгийг ингээд аваад за магадгүй маш том хөрөнгө оруулалтыг иргэдэд түгээж байгаа энэ ажлынхаа ахиц дэвшил амжилтынхаа талаар бас хуваалцсанд маш их баярлалаа. Тэгээд үзэгчд маань бас маш олон зүйлийг ойлгож ухаарсан болов гэж би бол одоо жишээ нь үл хөдлөх хөрөнгө зуучлалын компани гэдэг энэ ойлголтыг бол шал өөрөөр шинээр харж эхэлж байгаа байхгүй. Тэгээд үзэгчд маань ч гэсэн бас надтай адилхан мэдрэмжтэй байгаа хаа гэж бодож байна. Маш их баярлалаа танай хамт олон. Анх удаа бас ажлын хандлаар ийм гоё дэлгэрэнгүй ярилцлаа. Бас амралтын өдөр болохоор зэрэг олон хүнд бас хүрээд салбарын маань хөгжилд бас хувь нэмэр оруулаасаа гэж бодож байна. Баярлалаа та бүхэнд. За маш их баярлалаа. Тэгээд үзэгчд маань бас бидний энэ удаагийн нэвтрүүлэг тал талын маш олон төрлийн мэдээллийг хүргэж чадсан байхаа гэдэгт эргэлзэхгүй. Тэгээд таны цаашдын хийж хэрэгжүүлэх ажилтны амжилт, за тэгээд гэр бүлд нь наз жаргал, эрүүлийн хамгийн сайн сайхан хүсье. За баярлалаа.